Монголын хөдөлгөөний ээлжийн дугаар эхэлж байна. Хөтөлбөрийн ихэнх үзэгч та бүхэнд дотоод мэдээ сургалтаа танилцуулах болно. Анхаарлаа хандуулж хүлээн авч үзнэ. 10 хүүхэд тутмын 3 нь цэцэрлэг гүйлджээ. Автобусны үнийн нэмэгдэлд нийтийн тээврийн газар тайлбар хийлээ. Согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох явдал баяр бүрээр нэмэгддэг байна. Мэдээллийн хөтөлбөрийг дэмжин ажиллагч Ард Даатгал. Эдгээр улан бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулно. Эхний мэдээг дуулгая. Нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг банкны хороогоор хэлэлцэж эхэллээ. Нэмэгдсэн өртгийн албан татварын босгыг 50, 100, 200 гэсэн 3 янзын хувилбараар хууль тогтоогчид хэлэлцэж байгаа юм байна. Мөн нэмэгдсэн өртгийн албан татварыг тэглэх талаарч зарим гишүүд асуудал хөндөж байна. Бизнес эрхлэгчдийн үйл ажиллагаанд саадуулдаг хамгийн том тэйг нь энэ хууль болчиход байгаа юм байна. 1998 онд Монгол Улс нэмэгдсэн өртгийн албан дотор буюу нөөдийн хуулийг мөрдөхөлсөн. Хууль зааснаар нөөдийн босго 10 сая төгрөг, 16 жилийн өмнөх 10 сая төгрөг өдгөөс 200 сая төгрөгөөс хэд дахин чанга мөнгө байсан гэдгийг бизнесийн хүрээнийхэн баталдаг юм аа. Нөөдийн хууль анхнаасаа үндсэн утгаасаа гажиж, худалдааны дотор маягтайгаар хэрэгжиж ирсний балгаар нийт эдийн засагт орж ирэх хөрөнгө хөмөгдөн далд эдийн засгийг цэглэх нөхцөлийг бүрдүүлсэн. Нөөдийн орлого нуусан гэх хэрэгт компани захирал нэгтлэн бодох зэрэг 30,000 хүн аавын хаалга татах дээрээ тулж байгаа нь үүний баталгаа. Юу 97-8 оны одоо 15 сая төгрөгийн босго маань тухайн үедээ бол 2 өрөө байр одоо 2 ширхэг худалдаад авчих тийм мөнгө байсан. 7.5 сая төгрөөр одоо 2 өрөө байр худалдаад авчих хэмжээний мөнгө байсан. 200 саяас дээш борлуулалтын орлоготой аж ахуй нэг чинь тоогоор бол нийт татвар төлөгчдийн 14% эзэлж байгаа. А нийт төлж байгаа татварын 97.5% төлж байгаа. А 200 сая хүртэлх аж ахуй нэгж маань нийт аж ахуй нэгж 86% эзэлж байгаа. А нийт төлж байгаа татварын 2.4% төлж байгаа. Ингээд үзэхээр татварын босгыг нэмэгдүүлэх юм бол татвар төлөлт нь улам одоо төлөх бололцоо нэмэгдэж, а татвар төлөх идэх санаачлах нэмэгдэж нийгмийн хариуцлага ухамсарлалт гэм байна. Инфляцийн төвшинг бол 2 өрөө байрны үнээр хэмжихгүй л дээ. Эцсийн хэрэглээний саксийн дундчаар хэмждэг тогтсон аргачлалтай. Тэгэхээр аргачлал арга зүйгээ нэгтгэхэд тооцоон дээр одоо санала нэгтгэхэд явъя. Том аж ахуй нэгжүүд бол улсын төсөвийг бүрдүүлэхэд үнэхээр үүрэг гүйцэтгэдэг ч гэсэндэ ажлын байр бий болгоход бол тийм даацтай үүрэг гүйцэтгэдэггүй. Харин жижиг дунд үйлдвэрлэгчид бага аж ахуй нэгжүүд бол одоо төсөвт нэмэлт өртгийн албан татварыг олигтой төлөхгүй байж болно. Хамгийн гол нь ажлын байр гэдэг энэ ажлын байрыг бий болгох тал дээр маш их ачааг үүрж явдаг. Эдийн засаг бол хорд их өссөн үнэ. Гэхдээ айл бүрийн амьдрал хорд их өсөгөөтэй компани бүр хорд их өсөг байгаа. Тийм учраас энэ бүгдийг бид нарийн тооцч бас аль нэг зайлсхийхгүй 50 биш 200 ч шувлрууд байж болно шүү дээ. Нэмэгдсэн өртгийн албан татварын босгыг 50, 100, 200 бүр 500 сая төгрөг болгосон ч эдийн засгийн төгсгөрөөгөө ч баг гэдгийг эдийн засгийн өрөөнийхэн баталдаг юм аа. Гэвч тэдний байр суурийг төрөн тоохгүй юм аа. Өнөөдрийн хувьд жижигхэн зоогийн газар жилдээ 50 сая төгрөгийг өлхөн олж байна. Нэмэгдсэн өртгийн албан татварын босгыг бол бүртгэж болгоё. Бүх хувь хүмүүс аж ахуй нэгжүүд нөөтийн татвар төлөгчөөр бүртгүүлчихнэ. А бүртгүүлснээхээ дараа тодорхой хэмжээний хэмжээ тохиолболны 200 орчим сая төгрөгт төгөөц хэмжээний борлуулалтанд ноогдох нөөтийнх нь 90% нь буцаагаад болгочих гэсэн юм санал баг. Тэгэхээр энэ Монгол улсын бүртгэлийн системийг сайжруулахгүй бол сүүлийн 10 гаруй жилийн туршид энэ нөөтийн чинь татварыг хураахын тулд бас нэлээд муурлах маш тогтсон юм зовлон байдаг. А нөөтийн татвар төлөгч нөөтийн татвар гэдэг бол миний төлсөн татвар дараагийн надтай хамтарч ёо адилж байгаа жоохон нэгж хувьэр иргэнд нөлөөтэй суутган тооцогддог учраас миний татвар төлөх хэсэг нь дараагийн хажуугийн татвар төлөгчийн тайлан баланс харахад юм бэрхшээл учруулдаг юм татвар байхгүй юу? Нөөтийг үнэхээр шинжилж татврын таадуурчинг бий болгон далд эдийн засгад тэнцээ гэж бодож байгаа бол босго тавих хэрэггүй. Эцсийн хэрэглэгчдэд 90% нь буцаан олгох эсвэл татврыг нь бууруулж нөөтийг жигдлэн авах хэрэгтэй болно гэдгийг олон хүмүүс хэлж байгаа юм аа. Дараагийн мэдээ хүргэе. Татварын ерөнхий газрын хэлцээний дараа ганц сүх нартай холбогдох хэргийг шүүх урал өнөөдөр товлогдоод байсан. Гэвч 3 шүүхчийн өмгөөлөгч шүүх уралд ирэх боломжгүй гэсэн үндэслэлээр шүүх урлыг 2 дугаар сарын 17-ны хүртэл хойшлуулсан байна.
Дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны 1-р шүүх ганц сүх нарын 13 хүнд холбогдох эрүүгийн хэргийн шүүх хуралдааныг өнөөдөр хийхээр товлон зарласан. Гэсэн ч нэр бүхий 3 шүүгдэгчийн өмгөөлөгч нар тодорхой шалтгааны улмаас шүүх хуралдааныг хойшлуулах хүсэлт гаргасан байна. Тодорхойлбол шүүгдэгч жаргалын өмгөөлөгч Баваржан улсын дээд шүүхэд шүүх хуралдаан давхцсан. Шүүгдэгч ганц сүхийн өмгөөлөгч Оюун Цэцэг нь бүгд найрамдах Солонгос улсад ахыгаа эмчтэнгээнд авч явсан. Шүүгдэгч Инх Батын өмгөөлөгч Жанц нь дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны 2-р шүүхэд шүүх хуралдаан давхцсан тухай холбогдох баримтуудаа шүүхэд ирүүлсэн байжээ. Нийслэлийн прокурорын газар сэрэг хуулийн тусгай ангийн 150-р зүйлийн 153, 166-р зүйлийн 166-гийн 2, 263-р зүйлийн 263-ийн 2, 268-р зүйлийн 268-ийн 2 хэсгүүд заасан гэмт хэргүүдэд тус тус яллах дүгэлтүүлд жирүүлсэн чи ганц сүх нарын 13 хүнд холбогдох эрүүгийн хэргийг өөргийн эрүүгийн хэргийн анхан шатны 1-р шүүх хүлээн аваад шүүх хуралдааны танхим, тус шүүхийн шүүх хуралдааны танхим 2014 оны 1-р сарын 28-ны өдөр нээлттэйгээр хянагдлаа. Шүүх хуралдааныг 2014 оны 2-р сарын 17-ны 9:30 болохоор хойшлуулсан байна. Шүүгдэгчийн өмгөөлөгч нарын зүгээс дээрх хэрэгт шинжээчдийн дүгнэлт гаргасан бүх шинжээчдийг шүүх хуралдаанд оролцуулах хүсэлт мөн гаргасан байна. Шүүгдэгч Хан Цүрэнгийн өмгөөлөгч Тунгалгын шүүх хуралдаанд гэрчээр Оросын холбооны улсын иргэн Платонов Максим Викторовичийг оролцуулах санал гараад байгаа юм байна. Анхан шатны шүүхээс мөнгө 2 нарын 5 хүнд оноосон 21 жил 6 сарын ялыг иргэний нийгмийн төрийн бус байгууллагууд эсэргүүцэж өчигдөр мэдээлэл хийсэн. Тэгвэл орон нутгийн иргэдийн төлөөлөл өнөөдөр мэдээлэл хийж түүнд оногдуулсан ялыг хөнгөвчлж тохирсон шийтгэлийг ногдуулахыг сануллаа. Мөн ард түмнээсээ сонгогдсон төрийн тэргүүнийг энэ асуудалд шударгаар хандна гэж найдаж байгаагаа илэрхийллээ. 37 айгуул энд Дарханга төв Хинтээ Сүхбаатар булган зэрэг 10 орчим аймгийн иргэдийн төлөөлөл иржээ. Тэд газар шаруугаа хамгаалж тэмцсэн шударга иргэдэд дэмжихээр хин нэгний ухуулаг ятгалгаар бус сайн дурын үндсэн дээр нэгдсэн гэдгийг хэлж байна. Урт нэртэй хуулийг хэрэгжүүлэх зохион байгуулах үүргээ хангалттай биелүүлээгүй хууль бусаар зарим журам гаргах гэж байсан тохиолдлоор энэ хэрэг үүссэн гэдгийг иргэдийн төлөөлөл хэлж байна. Өөрөөр хэлбэл Мөнхөөрийн нарын иргэний хөдөлгөөнтийн төлөөлөл гадар шуруугаа хамгаалж зэвсэг барих шалтгааныг эрх баригчид бий болгосон гэдгийг онцоллоо. Хамгийн гол нь засгийн газар хуулиа хэрэгжүүлээд энэ нөхцөл байдлыг хангаал явах юм бол огт ийм асуудал болохгүй. Тэгээ Мөнхөөр гэдэг хүн бол мэдээж ард иргэдэд занчлах Монгол төмнөө тэгж айлгын сүрдүүлэх тийм хүн биш. Харин Монгол төмний төлөө бол үргэлж сэтгэл зөрөх нь зовж цохилж явдаг. Таийн усыг хурд өргөн барьсан тэр хилцүүлгээр бол тэгээ энэ өгсөн лицензүүдээ ашиглаж босоож ашиглая. Дахиж нэмж тийш зөхгүй байя гэсэн тийм юм гаргаж ирчихсэн та. Гэтэл 1782 газар гэдэг чинь 1782 гол гор ширгэн 1782 ойм бол устна гэсэн үг болчихлоо. Тэгээ ийм юм батлуулахгүй төлөө үнэхээр тийм хүн тийм юм хийгээс гарцгүй болсон байсан. Тэр үнэхээр 1782 гол горхын төлөө нэг хүний амин үнэхээр хайр биш болсон юм шиг байна л да. Бидний хувьд бол 1782 гол горх гэдэг бол бид нар үр хөвгтөө өгдөөч хөмчмөн. Бид нар үр хөвгтөө одоо юу үлдээхэд байна гэдэг асуудал үлдээд байна л да. Байгаль дэлхийн ирээдүйн хойчийн төлөө тэмцэж байгаа энгийн иргэнд цаасаар авахын удах ялаг оноож байгаа нь шудраг бус гэдгийг хэлж байна. Ер нь өнөөдөр баялгаа ухаж авчихад ирээдүйн хойч үүтэй ухас нөх оолсон шороо үлдээхээр тэмцэж байгаа эрх баригчдыг эсэргүүцэгчд олон байгаа гэдгийг сануллаа. Баялгаа хамгаалж тэмцсэн тэдний хэргийг цагаатгах ёстойг хэлж байна. Уул усыг бүр олноор нь тамлан тэгшилж хайдаг нөхдүүд өнөөдөр зүв зүгээр ингээд сууж явах юм аа. А өнөөдөр яг эх орон газар шороогоо гэсэн хүмүүс нь ингээд ялын дээд хэмжээ шахуу авчдаг бол ямар ч байсан зохимжгүй учраас дараа дараачийн үн дээр бол энийг олон түмэн ард иргэдийн дуу хоолой орж тохирсон ялыг нь одоо багсгаж зүйл ангийн хэрэгсэхгүй болгож эдгээр хүмүүсийг эрхчлөө олохыг нийт иргэдийнхээ өмнөөс уриалж байна да. Мөнхөр нарын 5 хүнд ногдуулсан хэргийн давцаалдах шатны шүүх хурлын тав гараг байгаа. Хэрэг хууль бус шийдвэрөөр эргэж харахгүй бол иргэний нийгмийн байгууллагуудтай хамтран тэмцэхээ эдгээр иргэд хэлж байна. Монголын төр газар шаруугаа хамгаалсан иргэдтэй ингэж хатуурхаж болохгүй гэдгийг эрх баригчдад уламжилсан юм аа. Манай улсын нутаг дэвсгэр дэх Оросын холбооны улсын мэдлийн объектуудыг төр мэдээлдэ авах асуудлыг хэдэн жилийн өмнөөс явагдаж эхэлсэн ч одоо хүртэл шийдэгдэггүй байна. Эдгэрийн нэг болох Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрт байрладаг цэцэрлэгийн байрыг зориулалтаар нь ашиглаж чадвал хамгийн олон хүн амтай тус дүүрэгт нэг цэцэрлэг нэмэгдэх боломжтой болж байна.
Нийслэлийн хамгийн олон хүн амтай Баян зүрх дүүрэгт сургууль цэцэрлэгийн хөрөлцөө хангалтгүй байгаа нь байнга асуудал болдгоо. Хөдөө орон нутгаас шилжин хэрэгсэд өдөр өдрөөр нэмэгдэж гэр хорооллоор хүрээгээ тэлсэн тус дүүрэгт бүртгэлтэй цэцэрлэгийн насны нийт хүүхдийн 50-60% нь улсын цэцэрлэгт хамрагдаг гэсэн албан бус судалгаа бий. Жил ирэх тусам хүүхдийн төрөлт нэмэгдэж байгаа учраас хотын захиргаанаас сургууль цэцэрлэг барих асуудлыг шатаараатаа шийдвэрлэж байгаа ч зарим дүүрэгт барилга барих газар олдохгүй байсан гэдэг тайлбарыг хийдэг. Тэгвэл 1990-ад оны сүүлээр үйл ажиллагааных нь зориултыг өөрчилсөн цэцэрлэг сургуулиудыг төр мэдэлтэй бол нилээд хэдэн байгууламж байгаа гэдгийг иргэд хэлж байна. Тухайлбал Баян зүрх дүүргийн 15 дугаар хороо Жүүкийн музей ард байрлах хуучин цэцэрлэгийг зориултын бусаар ашиглаад 20 шахамжлын үүрэг үзэж байна. Одоогийн байдлаар цус цэцэрлэгийн байранд ойдлын үйлдвэр, эмнэлэг, суйлын газар хэрэгслэн 7-8 аж ахуйн нэг жүйл ажиллагаа явуулж байна. Хэрэв энэ цэцэрлэгийг зориултын дагуу ашиглаж чадвал тус дүүргийн 200-300 хүүхэд улсын цэцэрлэгт хамрагдах боломж үүдэх юм а. Уг нь бол энэ зориулт юм их зориултээр нь байлгаад явуулах зүгээр лээ. Одоо үүнд энэ залуучил бол одоо ерөөсөө юу ажил хийнэ цэцэрлэг олдохгүй. Хүүхдээ нэг арай гэж ажил олдно. Хүүхдээ харах цэцэрлэг олдохгүй л шүү дээ. Тэгэл одоо бид нар ч одоо яах вэ? Яагач хүүд нь тэтгэврт гаргаа хийчихсэн. Тэгэл хүүхдээгаа хүүхдээ хараад нэг өвчнөө өөр болоо л ингээл. Уг нь бол цэцэрлэг сургуулил их байвал их зүгээр агам таа. Тэгэхээр энэ цэцэрлэгийг зориултаар нь ашиглаж чадах юм бол одоо нөгөө Баян зүрх дүүрэгт хамгийн олон хүн амтай цэцэрлэг сургууль байдгүй ховор тийм нутаг дэвсгэрт 200 орчим хүүхдийг одоо буцаага цэцэрлэг сургуульд одоо мүүжүүлэх ийм боломжтой болох юм байна л да. Тус цэцэрлэгийн байрыг энхүү төв Оросын холбооны улсын худалдааны төлөөлөгчийн газартаа байгуулсан гэрээний дагуу аж ахуй нэгжүүдэд түрээслүүлдэг юм байна. Саяхныг хүртэл Баян зүрх дүүрэг болон Дархуул аймаг зэрэг тодорхой нутаг дэвсгэрт байрладаг орсуудын эзэмшлийн объектуудыг Монголын тал шилжүүлэх асуудлыг Улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороогоор хэлэлцэж Оросын холбооны улсад хийгдсэн төрийн ажиллууд үеэр удаа дараа яригдсан байдаг. Харин төрийн ажиллууд үеэр яригдсан асуудлыг Оросын талаас нааштай хүлээж авсан боловч манай улс дахь Оросын холбооны улсын элчин сайдын яамны нэр бүхий албан тушаалтнууд зөвшөөрөлгүй дундаас нь түрээс авч ашиг хийдэг гэсэн асуудал хүртэл яригдсан. Улсын хурлын дарга энх болдыг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны даргаар ажиллаж байх үед яригдсан энэ асуудал одоо намж юм болсон байна. Хэрвээ энэ асуудлыг нэг мөр шийдэж улсынхаа нутаг дэвсгэр дээрх Оросын өмчийг төр мэдэлтэй авчихвал байнгын бэрхшээл үүсгэдэг цэцэрлэг сургуулийн барилгаар зогсохгүй хит хитэн нийтийн байр томоохон үйлчлэгээний төвөдөг манай улс эзэмших юм а. Манай талаас эдгээр объектуудыг бүгдийг нь биш юм а гэхэд сургууль цэцэрлэг гэсэн нэн шаарлалтай байгууламжуудыг хүч хайж авах шаарлалтай байна. Анхаарлаа хандуулж баярлаа. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Нэг хоронд нэг цэцэрлэг нээлттэй хийснэ нь хүүхдээ цэцэрлэгт оруулах гэсэн эцэг эхчүүдийг 7 хоног дугаарлуулахад хүргэсэн. 191-р цэцэрлэг өнөөдөр бүртгэлээ эхлэж байгаа юм байна. Үзэгчдэд эргэн сануулахар энэ мэдээллийг үзүүлж байна. Шинээр баригдсан энэ цэцэрлэг 100 хүүхдийн оронд тоотой юм байна. Одоогийн байдлаар хүүхдийн тоо гүйцсэн, тэмээс нэмж хүүхд бүртгэхгүй байгаа гэсэн юм а. Бидний очиход эцэгчүүд болоод цэцэрлэгийг багш ажилчдын хооронд маргаа өрнөж байсан юм. За эцэгчүүдээ хийж байгаагаар тус цэцэрлэгийнхэн танил тал болоод өөр дүргүүдийн хүүхдүүдийг авсан гэлээ. Тэдний үзэж байгаагаар дүргийнхээ агуустай хүүхдүүдийг аваагүй гэж байна. Бүртгэл нь бол өнөө өглөө 9 цагаас эхэлж бүртгэж эхэлж байгаа гэж байгаа. Тэгээд эцэгчүүд болохоор одоо хамгийн их удаа нь болохоор 7 өдрийн өмнөөс эхэлж байгаа. Зарим нь бол өчтөр шөнө хоноод тэгээд ингээд орж чадахгүй л байгаа байхгүй юу? Тэгээд яг оройтож ирсэн хүмүүс нь бол нэг 5 өнгөрөөгөө л ирсэн байгаа. Үүрийн одоо өглөөний гэх юм уу та. Тийм. Хүүхдийн тоо дууссан гэдэг одоо үлцэн эсэгчүүдийг оруулах гээд байгаа хгүй. Бид нар бол бүртгүүлийг гээгүү зүгээр дараа нь орон таа гарах юм бол одоо оруулчаач гээд хүүхдийнхаа нэрсийг утасны дугаартаа л өгчий гэдэг яриад байгаа хгүй. За үнэхээр танил тал болоод өөр дүүргүүдийн хүүхдийг авсан эсэхийг тодруулахар бид дотгошоо орж тус цэцэрлэгийн эрхлэгчтэй уулзахыг хүссэн боловч байхгүй гэсээр биднийг оруулаагүй юм аа. За ямар ч 7 хоног хүүхдэд цэцэрлэгт өгөх гэж дугаарлан очлож хондог гэдэг бол эмгэнэлтэй байгааг эцэгчүүд хэлж өгсөн юм аа. Энэ мэт жишээнээс харахад цэцэрлэгүүдийн тоог нэмэх шаардлагатай байгаа юм. За жилээс жил төрөлт нэмэгдэж хүн амын тоо өсөж байгаа. Гэвч тэдний сурч боловсрох орчин нөхцөлийг бүрдүүлж чадахгүй байгаад төрцөг анхаарах хэрэгтэй байна. Дээрх мэдээллийг бид өчигдрийн мэдээллийн хөтөлбөрөөрөө үзүүлж байсан. Харин Монгол улсын хүн амын 8% 2-5 насны хүүхэд эзэлж байна. Энэ насны нийт 242,000 хүүхдээс 56,000 буюу 10 хүүхэд тутмын 3 нь цэцэрлэг гүйлджээ. Цэцэрлэгт хамрагдах хүүхдийг 1 нас 6 сартаагаас нь эхэлж тооцвол энэ тоо улам нэмэгдэнэ.
Иймд хүүхэд харах үйлчилгээг хуульчлан цэцэрлэгийн үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэхээр болоод байгаа юм байна. Өнөөдөр хуулийн төслийг өргөн барих гэж байгаатай холбогдуулан багш сургууль хүмүүжүүлэгчдийн саналыг сонслоо. Сүүлийн жилүүдэд төрөлт нэмэгдэн жил дунджаар 80 мянган хүүхэд мэндэлж байна. Иймээс хүүхдийн цэцэрлэгийн асуудал хурцар тавигдаж байна. Иймээс 1.6-аас 3 хүртэлх насны хүүхдийг гэрээр юм уу байгууллагын дэргэдэх бичил цэцэрлэгээр асарч хамгаалах хөгжүүлэх үйл ажиллагааг хүүхэд арга үйлчилгээний тухай хуулийн төсөл тусгажээ. Хүүхэд арга нэг төвд багш туслах огч тоож гэсэн 3 хүн ажиллах бөгөөд бүрэн дунд буюу түүнээс дэш боловсролтой бибилдэр сэтгцийн хувьд эрүүл гинтрэх толбогдож байгаагүй мэрэгжлийн сургалтанд тамрагдсан 18-аас 60 насны иргэд хүүхэд арга үйлчилгээний ажилтан байж болохоор хуулийн төсөл заажээ. Болохгүй шүү энийг юм уухай юм битгий юусэл гэж хүсэж байна. Тийм болохоор барилга олсон үед хэдэн тэрбумаар нүгж засчихыг хооронд ганц имлэг 8 тэрбумаар барьж байгаа хооронд тэргээр 2-3 цэцэрлэг барьчих тээ байна шүү дээ. Мөнгөн байна шүү дээ. Та нар энийг зөв зарцуулач ээ. Их хурлын гүшүүд энэ жил хүсэж байна би. Яаж ч л одоо өөрөө хүүхд гаргасан хүн гэдэг чинь одоо хүүхдтэй тий харилцах арга барил ялангуяа бага насны жоохон яраа хүүхдтэй бага насны хүүхдтэй харилцах тэр арга барилаас гадна тэрний ивийг одоо яаж олох уу өөрөө чин сэтгэлээсээ яаж хайрлах уу тэр хүүхдээс одоо яаж одоо тэр хүүхдийн биеийг одоо ядчил тэр таагүй байгаа мэдрэмжийг яаж олж харах уу гэд тийм олон арга туршилгууд бас хэрэгтэй учраас дөнгөж 18 настай хүүхдэр хүүхд тарах үйлчлэгийг одоо бас хийх нь гэдэг бол үнэхээр учир дутагдaltaй гэж миний хувьд бол ойлгож байгаа. Зашгүй мэрэгчлэн хэрэгтэй. Хүүхдийг холдоход мэрэгчлийн тогтч хэрэгтэй. Хүүхдийг асарч хамгаалахад өмнө туслах багш мэрэгчлэх байх хэрэгтэй. Орчин маш сайн бүрдсэн байх хэрэгтэй. Тэрнээс одоо би ч гэсэн хүүхд тарах үйлчлэгийг бас явуулж болно шүү дээ. Тэтгэр аваад бас л одоо би цэцэрлэгт ажиллаж байгаа л да. Тэгтэр надад бас орон байрны стандартаар би хангасан байх хэрэгтэй. Хажууд хүмүүстэй мөн мэрэгчлийн үнийг авч харьцуулах хэрэгтэй. Хүүхэд тарах үйлчилгээг эцэг их асран хамгаалагчийн хүсэлтэнд үндэслэн авна. Үйлчилгээ эрхлэх гэрчлэгийг сумдургийн засаг дарга болгоно. Хүүхэд тарах үйлчилгээний орлогыг хувь хүний болон аж ахуй нэгжийн орлогын албан дотроос чөлөөлөхөөр төсөл тусгажээ. Нэг бүлэгт 12-15 хүүхэд томруулж өдөрт 12 цагаас илүүгүй ажиллах юм а. За өнөөдөр улсын төсөөс хэрвээ 100 орто цэцэрлэг барина гэж үзэх юм бол 120 цэцэрлэг шаардлагатай. 120 цэцэрлэгийг барихын тулд одоо өнөөдөр нэг их 80 төгрөг жишээлбэл шаардлагатай. За өнөөдөр төсөв эдийн засаг юм хүнд байгаа үед үнийг шийдэх бол боломж байхгүй. Тэгэхээр өнөөдөр бас боломж болцоогоор энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд хувийн хвшлийн аж ахуй нэгжүүдийг за нөгөө талаас одоо ийм үйлчилгээг эрхлэх сонирхолтой боломжтой байгаа хүмүүст ийм хуулийг одоо нээж өгөх зах зээлийн өрсөлдөөнийхөн зарчмаар явуулах юм боломжийг хангаж яана гэж харж байгаа. Шинээр хүүхэд тарах 6300 төгрөгийг болж 19000 иргэн ажлын байраар хангагдана. Хүүхэд тарах хөнгөө улмаас хөдөлмөр эрхэлж чадахгүй байгаа 94500 эцэг их асран хамгаалагчид ажил хөдөлмөр эрхэлж гэр бүлдээ байнгын орлоготой болох боломж нэгдэн гэж хууль сан ажилчид харж байна. Анхаарлаа хандуулчихдоо баярлаа. Одоо та бүхэндээ зарим үйл явдлын мэдээллийг товчхонор үзүүлье. Өнгөрсөн 7 хоногт нийслэлийн мэрэгжлийн хэлтийн газраас томоохон худалдааны төв дэлгүүрүүдэд шалгалт явуулжээ. Шалгалтаар хугацаанд дууссан хям, катлетны мах, шарааг зэрэг хүнсний бүтээгдэхүүн борлуулж байсан нь шалгалтаар илэрсэн байна. Тиймээс тэдгээр зөрчил гаргасан 49 иргэн аж ахуй нэгжид 9 сая 810 мянган төгрөгийн торгуулийн арга хэмжээ авчээ. Тиймээс иргэд хүнсний бараа бүтээгдэхүүн худалдаж авахдаа үйлдвэрлэсэн онсар, хугацаа, шошго зэргийг сайтарж авахыг холбоодох газраас сануулж байна. Манай цагдаа тагнуулынхан хүний 8 эрхэлдэг Монгол гэр бүлийнхнийг илрүүлсэн байна. Их сурвалжийн мэдээснээр тэд Малайз улсад охтыг хуурч мэхлэн аваачиж улмаар биеийг нүүлүүлж хүний 8-ны золиос болгодог байна. Ямхүүгийн Жавцан дулан гих эмэгтэй энхүү хууль бус ажиллагааг үдирдэн явуулдаг. Тэрээр 2 охин 1 хүүтэй бөгөөд тэдгээр нь энэ ажилд хамтардаг байна. Манай улсад ашигт малтмлын тусгай зөвшөөрөл эзэмшигч дотоодын компаниуд 1226, гадаадын 100% хөрөнгө оруулалттай компани 295, гадаадын хамтарсан хөрөнгө оруулалттай компани 134 байгааг ашигт малтмлын газраас мэдээллээ. Одоогийн байдлаар нийт нутаг дэвсгэрийн 9.4% тэнцэх талбайг ашигт малтмлын тусгай зөвшөөрлөөр олгоод байгаа юм. Өнгөрсөн онд нийт 72 тусгай зөвшөөрөл шинээр олгосон нь сүүлийн 8 жилийн хугацаанд хамгийн бага үзүүлэлт болсон. Сүүлийн жилүүдэд Улаанбаатар хотын тээврийн хэрэгслийн тоо эрс нэмэгдэж 250 орчим мянга болсон байна. Түүнчлэн хүн амын бөөгнөрлтөй холбоотойгоор энэ тоо цаашид ч өсөх магадлалтай байгааг нь тиймээс авто тээврийн үндэсний төвөөс энэхүү ачааллыг бууруулах зорилгоор сонгино хайрхан техникийн хяналтын үзлэгийн төвийн дэргэд 2 шугам бүхэ үзлэгийн төвийг шинээр байгуулж 2014 оны 1-р удаа багтаан техникийн хяналтын үзлэг хийхээр бэлтгэл ажлыг хангажээ. Эстүүдэд иргэ тавтай морил мэдээллийн хөтөлбөр дотоод мэдээ сурвалжлагаар үргэлжлэн танд хүргэх болно.
Газрын тосны тухай хуулийн төслийн шинжилсэн найруулгын анхны хэлэлцүүлгийг хийх үеэр тодруулах зүйл олон байсан тул хойшлууллаа. Татварын хувь хэмжээг эрс нэмэгдүүлсэн ажлын хэсгийнхний сандлыг эсэргүүцэж байгаагаа Нямдорж гишүүн онцолж байсан юм а. Эдийн засгийн банк орооны хурлаанд 9 гишүүн оролцож эрсээ бүртгүүлээд гараад явсан хүмүүсээс болж газрын тосны хуулийн хариуцлагын залтууд ээлж дараалан унаж эхэлсэн юм а. Хуулийн төсөлд жилийн хөтөлбөр төслөө батлуулаагүй аж ахуй нэгжийг 1 сарын хөдөлмөрийн үсний доод хэмжээг 100-аас 150 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний мөнгөн тургуул ноогдуулах, мөн газрын цэцгийг автозам төмөр зам дамжуулах хоолоогоор болон өөр бусад бүхэл тээврийн хэрэгслэр тээвэрлэж болохоор зааж байна. Бид бол дэлхийд хамгийн хараат улс. Оросоос хараат тээвэрээр байгаа. Маш олон зүйлээр хараат байгаа. Тэгээ одоо бид газрын тосоо хайгаад олохын хооронд хүний өрөнгөөр айлгаж байгаа. Хайгаад олгодод гарч ирэхэд бид бол хамгийн боломжит нөхцөлийг олох ёстой гэдэг либерал хууль гарах ёстой шүү дээ. Нэг бол болохоор хайгуулын юу 1 метр талбад ногдох зардлын 2-3 дахин багасгах чаяад. Ашиглалтынх нь 2 дахин өсгөхөд галзуу юм шиг ингэж байж болохгүй шүү дээ. Удаа тав байгаа 200 болгож өсгөн гэдэг чинь одоо энэ жаахан ашигтай экснэр тиймсэг бүгдийн юу энэ 200 доллар дараад авна гэсэн үг шүү дээ. 200 бол өндөр биш ээ. Яг л бол энэ бас судалгаагаар бол одоо 3 400 5 600 хүртэл байна. Тэгэхээр нэг л үүтэй бол 100 гэдэг яг 200 болгоё. Бид хайгуулаад дэмжи, эрт хайгуулаад дэмжи. Ашиглалтын үед бол талаа багасаад байна. Энийг бол 200 болгохын зүйтэй гэсэн сандар гэж оруулсан юм шүү. Тэгэл олон жил олборлох хайх тухайд ярьлаа. Одоо олоод овоо цэцгэлээ хэрэглээд байгаа хэрэгцээг хангадаг юм байхгүй л байгаа шүү. Тэгэл алааг үнэгнээ эрсийг 10 хуван гихчээр олоогүй байгаа юм гараагүй байгаа мэтлээ одоо их хатуу их орлого олох тухай, их ашиг олох тухай асуудлыг тавиад байх нь зөв буруу юу? Казахстан тэр бол 1-2 доллар байлээ. А тэгээ энэ дээр яг батгүй хөшөний хэлээд байгаа зүйл багхгүй юу? А тэр засгийн газраас бол хаа хамаагүй юм оруулаад ирж байгаа байхгүй юу? А 3-8 гэсэн бол яг автоматны вариант. Тэ мэ эн чинь бол нэлээд судалгаатай бодлогын хөшө бид нар яриа батгүй хөшө бид нар ярьж а 3 нь болохоо зоригт хөшөж гэсэн мэддэг баг. Эхлээд бол өргөн уудам нутаг дээр хайгуулаа. А ирлээ дараа нь бол ингээд нэг багцаатай болохоор бас нэг том газар дээр дараад хөтөлчихгүй бол тэ. Ажил хэсэг хурлын ажил болгон гаргасан зарчмын зөрүүдэй саналын тэмдэглэлийг банк орооны хурлаанаар эрсдэг хурлын өнөрчхөр ямар ч үр дүн гарахгүй байна. Зарчмын зөрүүдэй маргаан саналаа дахин нэгтгэх шаардлагатай хэмээн гүшүүд үзснээр хуулийн төсөл хошлогдлоо. Энэ сарын 23-наас эхлэн нийтийн тээвэрт үйлчилж байгаа томоврын автобуснууд тасалбарын үнэ 100 төгрөгөөр нэмсэн. Үүнийг дагаад микроавтобуснууд 700-аас 800 төгрөгөөр эргэдэд үйлчилж эхлээд байгаа юм. Үн тарифтай холбоотой асуудлаар нийслэлийн тээврийн газраас өнөөдөр мэдээлэл хэлээ. Нийслэлийн хэмжээнд 24 аж ахуйн нэгжийн 800 орчим автобус өдөр тутам нийтийн тээврийн үйлчлэгийг гарч байгаа юм а. Энэ сарын 23-наас эдгээр 24 аж ахуйн нэгжийн 15 нь тасалбарынхаа үнийг 504 болгон нэмэгдүүлсэн. Өнөөдрийн байдлаар төрийн өмчингийн тодголтоо автобус 1 2 3 гэсэн компаниудаас бусад нь үнэ нэмэгдүүлчихэд байгаа юм а. Уг нь төрөөс нийтийн тээврт үйлчлж байгаа компаниудад татаас олгож байгаа. Гэхдээ татаас авдагч алдагдлаа нөхч чаддаггүй гинэ. Тасалбарынхаа үнийг 500 төгрөг болгон нэмэгдүүлсэн ч алдагдлаа бууруулж чадахгүй гэсэн тооцоо гаргажээ. 2009 онд улсын төсвөр болоод нийтийн тээврийн салбарт 400 автобус бол орж ирсэн юм а. А энэ бол өөрснийх нь орлогоор буцаагаад энэ автобусны мөнгийг төлөхөөр иргэн бүлэгт юм гэрэт юм байна. А энэ аж ахуйн нэгжүүд маань төрийнх болон хувийн аж ахуйн нэгжүүд маань өнөөдрийн тарифыг нэмэгдүүлэх холбоотойгоор энэ мөнгийг төлж чадахгүй байна гэдэг энэ хоримтлах зүйл голлон энэ бол өрн дээр байж байгаа. Том өврийн автобусны үйлчлэгээ эрхлэгчид үнэ нэмэгдүүлсэнтэй холбоотойгоор микро цахилгаан тээвэр компаниуд ч үнэ нэмэгдүүлчихэд байгаа юм а. Бага өврийн буюу микро автобусаар үйлчлэгээ эрхлэгчид үнэ нэмэгдүүлэх ямар ч шалтгаан байхгүй гэдгийг нийтийн тээврийн газраас мэдэгдэж байна. Хяналт шалгалтыг холбогдох газраас шатлахаа яраар тогтмол зохион байгуулж байгаа ч байцаагчдын тоо хаанаач хүрэхгүй байгаа гинэ. Ямартай ч одоо 500 төгрөг болсон тасалбарын үнэ ойрын 3 жилдээ нэмэгдэхгүй гэдгийг нийтийн тээврийн газраас мэдгдлээ. Татаас гэдэг маань үндсэндээ бол алдагдaltaй ажиллаж байгаа ажилхуйн нэгжлэрээ одоо тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг өгнө л гэсэн утгатай юм байна. Энэ шийдвэрийг бол гаргацсан байна. За энэ сая миний хэлдэг нөгөө нэг иргэдийн хурл маань түүхэн шийдвэр гаргасан гэсэн шүү дээ. Энэ бол татаасын хэлбэрээр шийдэд явчих болов. Энэ үнийг бол ямар ч байсан ойрын 3 жилдээ хөдлөхгүй гэдгийг аль бисэр мэдгэж. Уг нь нийтийн тээврийн өндөр түвшинд хөгжүүлж байж хотын замын төвчрлийг бууруулах учиртай. Гэтэл нийтийн тээврийн салбарт төр хонцон сэтгэлээр олон жил хандсны үр дүн өнөөдөр гарч байгаа гэдгийг зарим экстрүүлчүүд хэлж байна. Ер нь нийтийн тээврт бодлого зохицуулалт өгүүлэгдэж байгаа гэдгийг сануулж байгаа юм а.
Манай мэдээний ялгын сэтгүүлч Дорж Баяр Архангай аймагт ажиллаад ирлээ. Хөдөө орон нутагт малын гоц халтур дөвчин гал төмөр гарах гээд онцгой байдлын алба хаагчийн бэлэн байдлыг шалгасан үзэгдэл олон гардаг. Тухай бүрт алба хаагчид нөөц болцоогоо дайчлан ажиллаж ирсэн байна. Тэгвэл Архангай аймгийн онцгой байдлын хилтэс өнгөрсөн оноос эхлэн техник хэрэгслийн бааз суурь баггүй хуваар бэхжүүлжээ. Өнгөрсөн онд Архангай аймгийн хэмжээнд 82 гинтийн осол болон малын гоц халтур төвчин гал түмрийн дуудлага иржээ. Тухайлбал 2013 оны 7 сард Тус аймгийн Цэнхэр суманд хүм малын гоц халтур төвчин боом гарсан байна. Өмнө нь ийм дуудлагын үед онц нөхцөлд ажиллах багаж тоногд хөөрөмж хувцас хэрэглэл төдийлөн байдаггүй байсан гинэ. Үүнээс шалтгаалan хотоос мэрэгжлийн баг дуудаж цах хугацаа алддаг байсан гэлээ. Харин одоо энэ хүндрэл бараг алгуулсан гэдгийг аймгийн онцгой байдлын дарга нь хэлж байна. Мэдээж одоо айл өрхөө олон нийт хотлоо даяараа одоо сар шинийн баяраа тэмдэглэлийг өнгөрүүлэх гээд хүм болгон бас болцгүй аюулаас одоо анхаарч сулрах боломжтой. Тийм учраас тэрийг нь одоо урьдчилан танилж сурчлах асуудал. Жишээ нь одоо ахын төмөрүүд бол ялангуяа аймгийн төвдөр одоо болж байгаа алууд чинь одоо гэр ороолын айлууд байж гэн үнс турма галгаа аюул хайлчин гээчих гэрн тийм ээ одоо сахилгааны хитачаал үүсч болцгүй байж гэн мөн одоо үнс нурмаа хил задгаа хасахнаас одоо гарч байгаа тохиолдлууд одоо сүүлүүд бас бүрт хилтж байна. Мөн одоо бага насны хүүхдийг хараа аналтгүй гэр хоронд орохгүй байх арц хүчээ одоо бас болгоомжтой одоо гэр бараагаас шатаж болцгүй эд зүйлээс хол тавьж тийм ээ бүр одоо шаарлагтай гэж бол дунтраас нь ч одоо бүр аюулгүй байдлаа гэнэ гэсэн талаар бол хэлж байна. Одоогоор Архангай аймгийн онцгой байдлын хилтэс бэлэн байдалд ажиллах 11 тээврийн хэрэгсэл байгаа юм байна. Энэ нь өнөөгийн нөхцөлд хангалттай хэмжээнд хүрэлцэж байгаа гэлээ. Техникийн хувьд гал унтраах 3, шуурхай ажиллагааны 3 болон аврах ажиллагааны 5 машин үүр гүйцэтгэж байгааг нь харин хүн хүчний тухай 71 ажилтнтай юм байна. Эдгээрийн тал орчин хувийн үйлчлэгээний болон туслах ажиллаж байдаг гин харин бүх машин техникийг бүрэн хэмжээнд гаргаад онц нөхцөлд ажиллах мэрэгчлийн гал сөнөөгч аврах ажиллагааны мэрэгчлэн дутмаг байгааг хэлж байсан юм. 10 хүүхэд тутмын 3 цэцэрлэг гүйлджээ. Автобусны үнийн нэмэгдэлд нийтийн тээврийн газар тайлбар хийлээ. Согтуугаар тээврийг хэрэгсэл жолоодох явдал баяр бүрээр нэмэгддэг байна. Сар шинийн сайхан шинэлэрэ Coca-Cola. Амдаст. Сар шинийн бэлгийн карт хотон даанд гарлаа. Бүхэн сар шиндээ сайхан шинэлэрэ Coca-Cola. Хурдцтай хөгжиж буй эх орны минь нийслэл хот. Энэ хотод бид ажиллаж амьдардаг. Стандарт цогцлбор хороолол гэж юу вэ? Хамгийн инженер хэлбэл танай өрхийн эрдэн хэрэглийг бүгдийг багтаасан байх шаардлагатай. Чанартай дулаан байр, гараж, машины зогсоол, зам харилцаа, гэрэлтүүлэг, долоомын талбай, ногоон байгууламж, харилцан хамгаалалт, үйлчилгээний төвүүд. Хамгийн чухал нь Амийн хөвгдийн сурч унсрах аятаа танилцлыг хангасан сургууль, цэцэрлэг, орчин үеийн эмлэг, фитнес, усан байсан, спорт залуухи, спорт цогцлбор зайлшгүй байж байна. Стандарт хангасан орон сууцны цогцлбор хороолно. Байшил Улаанбаатар хотын захиргааны шин цогцлбороос 800 метрийн зайтай хотын төлөвлөгөөнд тусгагдсан шин зам дагуу байрлалтай. Содон стандарт цогцлбор хороолол. Монгол төмний баярын үндэ МСС Coca-Cola компани бүтээгдэхүүнүүдээс 6, 10, 14 мянган болон түүнээс дээш үнийн төмний худалдан авалтыг уулзны хвчээр хадгалсан нэсээ жүүсний сав эсвэл бамбуш компани хэрэгэн боо 20% хөлтөө худалдан авах хэм бичиг зэргийг бэлэг болгон аваарай. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлэрэ Coca-Cola. Ингээд их чайцсан бэ? Хасван хявсаа. Яг ч явсан. Хадгаламжндаа мөнгө хийнгээ. Хадгаламжаа. Миний боо. Оо баяр. Оо та чамаг бас аз ивэ. Юу Монгол төмний бүгднгийн аз ивэ гэдэг. Хөрөнгөлтэй Монгол хүнтэй сар шиндээ сайхан шинжээрээ. Энд дохоос хөшигний төрөлцөн дэлгүүр. Солонгосын кофе сенсе брендинг дахин давтагдшгүй загвар хийцэн. Торгом даун торон өргөн нарийн торгон утаслаа чимэглэлтэй материалаар хийгдсэн. Классик ингийн авангард жилүүлсэн гоёлын гихмэд бүх төрлийн хөшиг хурлдаалж байна. Бишэл экспо танцэг тавилга жиг груп павильон сар шиний хэмдрэл 10%. Инд хаус хүшигний төлөвлөсөн дэлгүүр.
эрхэм хэрэглэгч та сар шинийн бэлгийн картаар дансаа цэнэглэж богц дүүрэн бэлгэн аваарай. Сар шиндээ сайхан шинжээрээ. Скайт. Dell брэндийн ширээний компьютер сар шинээр 110 сая төгрөгөөр онцгой хямдарч байна. Бэлэг суулгатай боллоо. Зөвхөн DSB. Сар шинийн баярыг өгцсөн нөөцийн махны үйлчлэн худалдаа 2014 оны 1-р сарын 15-наас 29-ний хооронд зохион байгуулагдаж байна. Үүнд дүнжин гар худалдааны төв, тэнгэр худалдааны төв, Мишель Экспо, ярмаг худалдааны төв, алтчин бөмбөр, хүч чөнхөр, 21-р хороолт шинийн зах, долоон бодлын эцэс, хар хөрөнгө хөлсний зах, орхон худалдааны төвүүдээр худалдаалж байна. Баатруу тэнгэр компани сар шиндээ сайхан шинлээрээ. Аз талсан сар шинийн суулгад худалдаа BSB-д гэлэн хот хямрн гисэн 2014 онцлон тодруулж Toshiba брэндийн дэчин инжин лезерөгч Sharp брэндийн хөргөгч Sony брэндийн Green Theater BSB брэндийн хатаагчтай бүрэн автомат угаалгын машин тэргүүдээ онцгой шилдэг хөнжөрөөр Milana хамгийн өндөр чанар харьцуулшгүй өргөн сонголтыг зөвхөн BSB-гээс сар шиндээ сайхан шинлээрээ. Мөнх хөхтийн гэрте өөрийн солон гялцхад миний Монгол сэрж өгтөх тоололттой золгоно. Мендийн хадгаа үтлэн азай буурлууд руу гамардахд энэ хамгалан гин цог зал хүмүүний сэтгэлд бадармаа. Мобиком боломжтой сар шинийн бэлгийн картуудаа худалдаанд гаргалаа. Та ирж байгаа жилийнхэн одоо хэмрийг үзэж 100% бонус хэлэлттэй болоорой. Сар шиндэн сайхан шинлээрээ. Цагаан сар 2014 үдсгэлэн нээгдлээ. 1-р сарын 25-наас 30-ний өдөр тусдад Мишель Экспо 7 дахь жилдээ зохион байгуулж байна. Үдсгэлэнд мах махан бүтээгдэхүүн, хэвийн боо, цагаан илээ, арьс ширм бүтээгдэхүүн, ноос ноолуурн бүтээгдэхүүн, импортын болон бэлэг дурсгалын барааг хүний хэрэгцээт бүрэн нэг дор төвлөрлөө. Ерөнхий ивент хэрэгч шинжлэгцэн Always Ultra-гийн онцгой технологи шингэнийг хоромхон зур шингэж давхар үнэр сармжуулдаг боллоо. Шингэний гадагш шуурсаа 100% хамгаалж 100% үнэр дарагчтай боллоо. Эрхэм хэрэглэгч та сар шинийн бэлгийн картаар дансаа цэнэглэж богц дүүрэн бэлгэн аваарай. Сар шиндээ сайхан шинлээрээ. Скайт. Бид байгалийн гаралтай тос хичнээн сайн болохыг мэддэг байсан ч ус гүндрүүлдэг учраас хэрэглэж зүрхэлдэггүй байлаа. Миний шийдэл Pantene байгалийн гаралтай үсэрчилгааны тосны цуврал. Аргын тос агуулсан Pantene Pro-ийн найрлагам хүн гэмтэлтэй үсийг 14 хоногийн дотор эрүүлж үлдэн. Одоо миний үс эрүүл бас хөнгөн болсон. Pantene байгалийн гаралтай үсэрчилгааны тосны цуврал. Ус гүндрүүлэхгүйгээр усны гэмтэл 99% хүртэл эмчилнэ. Хэрэглэж та бүхэндээ хоцотсон уран цогтой бэлэг хүргэж байна. Та үсэн төлбөр чин дугаар кредиттэй аваад болохгүй. 50,000 төгрөний бензин талон бэлгийн даваараа. Уран цогтой орон даяа. Ухаалаг хэрэглэг хүм бүр Skyte. Хүмүү бидний амьдрал аз жаргал инээд хөөрөөр дүүрэн байдаг. Тэр их аз жаргалыг бид өдөр хорон бүхэнд бие биенээсээ мэдэрдэг. Ажил хөдөлмөр, амжил бүтээл, архин дэвших их үнсийн хамт алхам алхмаар бид өгсөн. Амьдралын тань чухал бүхний манаанд тантай үргэлж хамтдаа байхыг бид хүсдэг. Таны итгэлийг даасан 20 жил. Ард Даатгал. Сар шинийн баярыг өгцсөн нөөцийн махны үйлчлэн худалдаа 2014 оны 1-р сарын 15-наас 29-ний хооронд зохион байгуулагдаж байна. Үүнд дүнжин гар худалдааны төв, тэнгэр худалдааны төв, Мишель Экспо, ярмаг худалдааны төв, алтчин бөмбөр, хүч чөнхөр, 21-р хороолт шинийн зах, долоон бодлын эцэс, хар хөрөнгө хөлсний зах, орхон худалдааны төвүүдээр худалдаалж байна. Баатруу тэнгэр компани сар шиндээ сайхан шинлээрээ. Монгол улсын нийтийн албан тушаалтан та сахим системд нэвтрч ховийн ашиг сонирхолын мэдүүлэг болон хөрөнгө орлогын мэдүүлгээ шинчилэн мэдүүлж зөв шатны байгуулгын мэдүүлгийг бүртгэх хянах эрх үүхий албан тушаалтанд 2 дугаар сарын 15-ны дотор цаасан хэлбэрээр бүртгүүлнэ. Мэдүүлгээ шинчилэн гаргах хуулийн хугацаа дуусахад 18 хоног үлдлээ. Таны үнэ зөв мэдүүлсэн мэдүүлэг иргэд олон нийтээс итгэх итгэлийг бий болгон төрийн чинхүү шударга албан хаагч байх нь нэр төрийн баталгаа болно. Монгол улсын авилгатай тэмц газар. Амдас
сар шинийн бэлгийн карт бодлоо даанд гарлаа. Сар шинийн сайхан шинэлэрэ Coca-Cola. Дараагийн мэдээг үзүүлээ. Ахмадуудын нийгмийн асуудлыг шийдвэрлэхийн тулд энэ онд ахмад насны талаараа төрөөс баримтлах бодлогын баримт бичгийг баталгаар олсон. Бодлогын баримт бичгийг боловсруулах ажлын хүрээнд ахмадуудын санал бодлыг тусгах зорилгоор нийслэлийн ахмадуудтай нийлэлт тавилцалт хийсэн байна. Нэг хэсэг ахмад наснуудын нийгмийн асуудал улсын хэмжээнд орхигддод байсан гэхэд олон, харин сүүлийн жилүүдэд энэ асуудлыг байнга гэрж төр засгийн хэмжээнд баггүй шүүмжилд өрнүүлснээр ахмад насны талаар тодорхой бодлогуудыг хэрэгжүүлж эхэлсэн. Үүний нэг нь төрөөс ахмад насны талаар баримтлах бодлогын баримт бичиг батлах санал юм. Монгол Ардын намын бүлгээс энэ онд бодлогын баримт бичгийг улсын их хурлаар батлуулахар төсөл боловсруулаад байгаа юм байна. Үүний хүрээнд ахмад наснуудтай уулзалт хийж тэдний санал хүсэлтийг өнөөдөр сонслоо. Ахмад настан битгүр сэтгэл зүйн болон бусад бэлтгэлтэйгээр гарч амьдралын шинэ хэвийг маягт дасан зогцож ажиллах, төвөнд туслах төрийн бодлогыг боловсруулсан. Ахмад насны орлогыг амжиргаанда сэтгэл хангалуун байх хуудас төвшөнд байлгах, тэтгэврээс өөр орлогын их үүсвэртэй болгох бодлогыг бас бид боловсруулсан. Засгийн газраас ахмадуудын тэтгэвэр тэтгэмж нийгмийн халамжийг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой алхмууд хийж байгаа ч ахмадуудын тэтгэвэр нэмэгдээгүй хэвээр байна. Улсад олон жил ажилласан ахмадууд өнөөдрийг авч байгаа тэтгэвэр тэтгэмж хаанаач хүрэхгүй байгаа гэдгийг хэлж байна. Эрт тэтгэвртэй гарсан ахмадуудын тэтгэврийг нэмэх хэрэгтэй байна. Ягаад гэхээр бид нар 1991 онд гарсан ахмадуудыг тэтгэврийг бүр 46 төгрөг болгож бүр нөхөн олгор болгож өгчөөсэй. Энэ үнийг бас нэг нөхөн олгорын бас ахиухан болгоод өгчөөсэй. Ялангуяа тэр хөнгөлтөө одоо зээлэнд бас ормоор өртөө ажилгүй болоод орч чадахгүй ахмадууд байгаа шүү дээ. Тэднийг бас жоохон дэмжиж заавал ажилтай хүн тэр орон сууцсанд ороход одоо урьдчилсан төлбөрөө төлнө гэдэг. Тэтгэврт байгаа бас чинь бас урьдчилсан төлбөрөө төлдөг юм уу бас хамаарчмаар болцоотой бас байгаа шүү дээ. Тэднийг алууг нь бас дэмжих талаас нэг оновчтой зохицуулах заалт ороосой л. Өнөөдрийн байдлаар ахмад наснуудын 34.5% тэтгэвэр 14% нөхөө олгоор авч байна. Харин 2010 оны байдлаар улсын хэмжээнд 12.5 мянган ахмад насны хөгжлийн бэрхшээлтэй иргэд байсны 40% нь хөдөлгөөний бэрхшээлтэй байсан бол 24% нь харааны, 18% нь сонсгол хэл ярианы, 6.3% нь сэтгцийн хөгжлийн бэрхшээлтэй байжээ. Тиймээс ахмад насны талаар төрөөс баримтлах бодлогын баримт бичгийг зайлшгүй батлах шаардлагатай байгааг харуулж байгаа юм. Цэргийн үзүүлбэрүүд дотроос хамгийн хүн төрөлд нь уран нугаралт багтдаг. Тэгвэл энэ төрлөөр Монгол нугараачд дэлхийг гайхшруулсаар байгаа юм. Өнгөрсөн онд л гэхэд нугараат цацрал шүдэн дээр тогтох үзүүлбэрээр Гиннесийн дээд амжилтыг 2 удаа шинжилээд байсан. Харин түүний залхамж халаа болон бэлтгэгдэж байгаа залуу жүжигчдийн амжилт үргэлжилжсээр байна. Эдгээр уран нугараачдын хамгийн бага нь 13 настай, хамгийн том нь 19 настай. Энэ насан дээрээ дэлхийд амжилт гаргах магадлал хамгийн өндөр байдаг байна. Үүнийг жүжигчид сайн ашиглаж, дэлхийн цирк урлаг чансаараа 3 дугаар тэмдэглэгдэх наадмаас шин сар гарахаас өмнө алтан медалийг эх орондоо авчирад байна. Салбарын яамны зүгээс эдгээр тамирчдын бэлтгэлийн орчин болоод цаашид уралдаан тэмцээнд оролцоход нь тусалж дэмжихэ дуулгаж байлаа. Монголын анх дугаар нэг уран нугараачдын тэмцээнээс 2 гран при зам авчирсан. Тэгээд бас 2013 оны 10 сар цохигдсан Дэлхийн Аз зэрэглэлийн уучаа тэмцээнээс хошоо хүрэл зам авсан. А сая бас Италийн Ромд болсон тэмцээнээс би алтан зам, шилдэг номерын зам, тэгээд бас засгийн газрын шагналыг авсан. Уран нугаралтын сонирхол хүссэн байгуул юу анх ер нь циркийг үзэл уран нугаралт их таалагдчих эхлээл. Тэгэл уран нугаралтыг сонирхож эхэлсэн л дээ. Одоогийн байдлаар Монголын үндэсний Асаа цирк болон Цүн хідэн газарт уран нугаралтын мэрэгжлийн жүжигчин бэлтгэх суур баазыг нэмэгдүүлэхэд анхаарал хандуулж байна. Үндэсний циркийн зүгээс уран нугаралтыг хөгжүүлэхэд ирж байгаа онд хэд хэдэн томоохон зорилт тавиад байгаа юм байна. Уран нугараачдын хувьд өөрсдийн унгаавьяас тэгээд дээр нь хөдөлмөрийн үр шимээр энэ зэрэгт байгаа гэхэд хэлцдэггүй. Харин энэ удаад соёл урлагийн их сургуультай хамтран шинжлэх ухаанцсан мэрэгжлийн чиг баримжаатай уран нугаралтыг бий болгоно гэлээ. Дэлхийн өнөөгийн төвчөнд залуучуудын дунд одоо ямар хэлбэрээр яаж хөгжиж ийн тэр болгонд одоо хөрөхийн тухайд дэлхийд үнэлүүлэх тийм ээ тийм үзүүлбэрийг хийлгэхийн тухайд одоо бүх ардлынх нь одоо бааз суурийг бэхжүүлж өг суралцах боломжийн одоо хангаж өг ийм одоо үндсэн үйл ажиллагаанд одоо ороод явж байна. Одоо циркийн уран бүтээлчдийн бүтээлийн одоо тэр үр дүнг л харах зорилгоор бүх зүйлээ чиглүүлж байна.
Жүжигчдийн хувьд хамгийн багтаа гэхэд хүнд хэцүү гэгдэг уран уралтын төрлөөр 7 жил хичээсэн байна. Энэ хугацаанд зөвхөн уралдаан тэмцээнд оролцоо зогсоогүй Монголын соёлын бит өвийг дэлхийн нийтэд сурчилж байсан юм а. Хөдөлмөрийн гинж төрийн зүгээс хангалттай хэмжээнд үнэлж дөрвөн жүжигчэндэн соёлын тэргүүн ажилтанд цол тэмдэг олгосон нь дээрх томоох амжилтанд төтөлсөн гэдгийг хэлж байлаа. Сар шинийн баярын өдрүүдэд жолоочнаар согтуугаараа замын хөдөлгөөнд оролцсоноос уулж автобусл эхээр гарч цаашлаад амнасаа алдах тохиолдолд нэмэгддэг. Тиймээс жолооч нарыг согтруулахундаа хэрэглэхгүй байхыг замын цагдаагийн газраас сэрэмжлүүлж байна. Сар шинийн баярын өдрүүдэд замын хөдөлгөөний ачаалал эрс нэмэгдэж, тэр хэрээр согтруулахундаа хэрэглэсэн жолооч нар замын хөдөлгөөнд оролцох тохиолдол нэмэгддэг. Тиймээс замын цагдаагийн газраас баярын өдрүүдэд золгуул ихтэй жолоо ирж байгаа иргэдийг арх айгаар шахахгүй аж замын хөдөлгөөнд соёлтой оролцохыг уриалж байна. Золголт хийгээд очиж байгаа айл маань өөрсдөө тийм ирсэн зочтойгоо тийм арх согтурны зүйлээр маш их дайлж тийм одоо шахдаг энэ дүр зүрэг бол маш их байдаг л да энэ одоо арх байдаг юм уу тийм айр байдаг юм уу тэр зүйлсээр дайлсан ч гэсэн жолоочтой айлын байдлаар энэ согтурны зүйл өгөхгүй байхыг л нэг жолоочтой иргэддээ бас анхааруулж хэлмээр байна. Өнгөрсөн оны сар шинийн баярын өдрүүдэд гихтэл согтуугаар автомашин жолооцсноос болж 3 хүн амьнасаа алдсан хэрэг гарсан байна. Эдгээр ослын нэг нь Улаанбаатарт, 2 нь хөдөө орон нутгад буюу мотоциклоос ослцсноос болжээ. Хөдөө орон нутгад мотоцикл жолоодож осол гарах амьнасаа алдах тохиолдол хүний амьнас нар эссэн ослын нилээд хувийг эзэлж байна. Хөдөө орон нутгад байгаа иргэд маань өөрсдөө мотоцикл гэдэг тэр эрслийг тийм ээ одоо уулна энэ тэрэрсэл маань өөрөө улирлын чанартай бол энийг одоо улирд харгалцахгүйгээр тийм ээ өвлийн улирлч гэсэн ундагтай холбоотойгоор энэ хөслөд бүртгэсэн байгаа. Яг энэ баярын өдрүүдэд тэр 3 хүн маань зайл золголт хийгээд буцах замдаа мотоциклтэйгээ явж байгаа тонхолдсон. Хөдөө орон нутгийн замын хөдөлгөөнийг цагдаа нар тэр бүр хянаад байж чаддгүй учраас сар шинийн баярын үеэр согтуугаар жолоорч осолдох тохиолдол маш их гардаг байна. Тиймээс уламжлалт баярынхаа өдрүүдэд согтуугаар жолоорч өөрийнхөө болон хайртай хүмүүсийг амнасыг эрсдэлд оруулахгүй байхыг замын цагдаагийн газраас дахин анхааруулж байна. Харилцаа холбооны зохицуулах хороос сөрөн утасны 50-аар эхэлсэн дугаарыг зогсоож сүүлийн 4 орныг хിവэрүүлдэж 91-96-аар эхэлсэн дугаар шилжүүлэхээр болжээ. Тус компаниас энэ тухай мэдээлэл гаргасныг үзэгч та бүхэн танилцуулъя. Харилцаа холбооны зохицуулах хорооны утасгүй сөрөн холбооны үйлчилгээг зогсоох тухай 47 тоо тогтоолын дагуу сөрөн утасны 50 дугаарын үйлчилгээг 2014 оны 2-р сарын 15-ны өдрөөр тасалбар болгон зогсоож байгааг мэдэгдэж байна. Энэхүү шийдвэртэй холбогдуулан 50-р дугаарыг үүрэн холбооны 91, 96-атай дугаарлалт руу сүүлийн 4 оронг эжилсүүлэн шилжүүлнэ. 2014 оны 1-р сарын 6-наас 2-р сарын 15-ны хооронд цахим үнэмлэх үйлчилгээний гэрээний хамт салбарт хүрэлцэн ирж дугаараа шилжүүлнэ. Дараа болон урьдчилсан төлбөрт үйлчилгээний бүх хэрэглэгчд Skytel компани Улаанбаатар орон нутгийн үндсэн салбаруудаар үйлчилгээ авах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг 15 15 15 10 утаснаас лавлнаа. Нарын жилиг өгцөн номингийн хямдралт урамшуулууд үргэлжилж байна. Хоёр дахин үржих бонустай худалдаа номингийн бүх салбар зохион байгуулагдаж байгаа юм байна. Морин жилиг өгцөн намингийн хямдрал урамшууллууд үргэлжилсээр улсын ихтэйлгүүр хороолын намин ихтэйлгүүр 13-р хороолын намин хайпермаркет, Sky 5 дахь намин хайпермаркет, TPD андууд дахь намин хайпермаркетийн бүх цахилгаан бараанууд зөвхөн маргааш буюу 1-р сарын 29-ний өдөр намин картын бонусаа 2 дахин өсгөө дараагийн худалдан авалтанд санаа дормгүйгээр хямдруулан авах бонус 2 дахин үржих худалдаа зөвхөн 1 өдөр болох гэж байна. Гэр ахуйн том жижиг бүх цахилгаан бараг худалдан авсан та өөрийнхөө худалдан авалтын картын бонусаа 2 дахин өсгөн авч орсон носара дараагийн худалдан авалтаа 50% хүртэл хөнгөлөн авах боломжийг бүү алдаарай. Ирэх жилийн битүүлгийг намин электроникс бонустай, хямдралтай, билэгтэй суглаатаагаар эхлүүллээ. Мөн та намингийн альж тасгаас хийсэн 50,000 төгрөгийн худалдан авалт дутамдаа нэг шидэт тасалбар суглаж, iPhone 5 болоод супер хонжор болох GMC Yukon Jeep автомашины эзэн болох бүрэн боломжтой гэдгийг энд дуулгая. Сар шинийн баярыг тохиолдуулан салбар бүртээ урамшуулал зарласан намингийнхан сайхан бүхний эрүүл тавин инх мэндийг ерөөж сар шинийн мэндийг Монгол түмэндээ дэвшүүлж байна. 25 цаг мэдээллийн хөтөлбөрөөр сонгогдсон үзэгч та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлэн студиэс олон улсын томч Улан Баяр үзэгч та бүхэндээ дэлхийн онцлох үйл явдлын мэдээллүүдээс дуулах болно. Сар шинийн сайхан шинэлэрээ Coca-Cola. Амдас Сар шинийн билгийн карт хотол даанд гарлаа.
Цагаан сар шиндээ сайхан шинэлэрээ Coca-Cola. Цагаан сар 2014 үдсгэлэн нэгдлээ. 1-р сарын 25-наас 30-ны үед устдал Мишель Экспо 7-р жилдээ зохион байгуулж байна. Үдсгэлэнд мах махан бүтээгдэхүүн, кевин боов, цагаан илээ, арьс ширм бүтээгдэхүүн, ноос ноолуурын бүтээгдэхүүн, импортын болон бэлэг дурсгалын барааг хүний хэрэгцээт бүрэн нэг дор төлөвлөлөө. Ерөнхий ивент хэрэгч Coca-Cola компани бүтээгдэхүүнээс 6, 10, 14,000 болон түүнээс дээш үнийн төмөр хөлтөө үзээд буудлын хүчээр халдвар сэргээсээ жүүснээс эсвэл бамбуш компани хэмээн боёо 20% хөлтөө үзээд авах юм бичиг зэргийг бэлэг болгон аваарай. Та бүхэн сар шиндээ сайхан шинлэрээ Coca-Cola. Ой, хамра амьсгалж иглээч ээ. Би ганцаараа бүхнийг хийж чадахгүй шүү дээ. Би даарчихсан. Дотор минь хуур ашчихлаа. Хамрын ханиа тусгад хамрын хүндийн хуур ашдаг учраас намайг хэрэглэх нь зүйтэй. Дахур үйлчлэгээтэй чийгшүүлэгч Атривин хамрын битүүг түргэн арилгаж, хамрын хөндийг хураашил, цочирлоос сэргийлнэ. Атривин хамраан чөлөөтэй амьсгалуул. Мөн хөгтийн гэртээ өөрийн солмон гялцхад, миний Монгол сэрж өгтөх тоололтой золгоно. Мэндийн хадгаа үтлэн азай бүрлүүд рүү гамардахад, энэ хамгалан гин цог зайл хүмүүний сэтгэлдээ бадармоо. Мобилком боломжтой сар шинийн бэлгийн картуудаа худалдан гаргалаа. Та ирж байгаа жилийнхэн одоо хэмрийг үзэж 100% бонус хэлэлттэй болоорой. Сар шиндээ сайхан шинлээрээ. Ой, хамра амьсгалж иглээч ээ. Би ганцаараа бүхнийг хийж чадахгүй шүү дээ. Би даарчихсан. Дотор минь хуур ашчихлаа. Хамрын ханиа тусгад хамрын хүндийн хуур ашдаг учраас намайг хэрэглэх нь зүйтэй. Дахур үйлчлэгээтэй чийгшүүлэгч Атривин хамрын битүүг түргэн арилгаж, хамрын хөндийг хураашил, цочирлоос сэргийлнэ. Атривин хамраан чөлөөтэй амьсгалуул. Сар шинийн баярыг өгцсөн нөөцийн махны үйлчлэн худалдаа 2014 оны 1-р сарын 15-наас 29-ний хооронд зохион байгуулагдаж байна. Үүнд дүнжин гар худалдааны төв, тэнгэр худалдааны төв, Мишель Экспо, ярмаг худалдааны төв, алтчин бөмбөр, хүч чөнхөр, 21-р хороолол шинийн зах, долоон бодлын эцэс, хар хөрөнгө хөлсний зах, орхон худалдааны төвүүдээр худалдаалж байна. Баатруу тэнгэр компани сар шиндээ сайхан шинлээрээ. Хэрэглэгч та бүхэндээ хоцотсон урамцуудтай бэлэг хүргэж байна. Та үндсэн төлбөр чин дугаар хэмжээ аваад зогсохгүй 5,000 төгрөний бензин талон бэлгийн даваараа урамшуудад орон даяа. Ухаалаг хэрэглээг хүн бүр Skytel. Acer брэндийн цоврын компьютер сар шинээр 150,000 төгрөгөөр онцгой хэмжээрч дээр нь бэлэг суглаатай боллоо. Зөвхөн BSB-д. Ингэд их чайцсан бэ? Хасванх явсан. Яг гэж явсан. Хадгаламжнтаа мөнгө хийгээ. Хадгаламжаа. Миний боо. Оо, баяр. Ха, тэний гад зэрэг. Оо, та чамайг бас аз зэрэг. Юу нь Монгол төмний бүгднгийн аз зэрэг тий. Хурамчлалтай Монгол хүндээ сар шиндээ сайхан шинлээрээ. Эрхэм хүрэлцэж та сар шиний бэлгийн картаар дансаа цэнэглэж богц дүүрэн бэлгэн аваарай. Сар шиндээ сайхан шинлээрээ. Skype. Сайн байна уу? Өдрийн минь. Та яагаад жижиг савлгаатай мив худалдаж авч байгаа юм бэ? Энэ нь илүү хялбар санагддаг юм аа. Том савлгаатайг худалдаж авах нь илүү хэмнэлттэй байдгийг та мэдхүү. Тийм гэж юу? Би өөрөө том савлгаатайг нь худалдаж авдаг юм. Үнэ нь өмнөхөөсөө ч илүү хямд болсон байна лээ. Тэгэхээр та 20% хэмнэлттэй худалдан авалт хийх гэсэн. Задугаагч мив 20%-аар зад хямдэрлээ. Хурдцтай хөгжиж буй эх орны минь нийслэл хот. Энэ хотод бид ажиллаж амьдардаг. Стандарт цоцолбор хуруулал гэж юу вэ? Хамгийн инженер хэлбэл танай өрхийн гэрдин хэрэглээг бүгдийг багтаасан байх шаардлагатай. Чанартай дулаан байр, гараж, машины зогсоол, зам харилцаа, гэрэлтүүлэг, долоомын талбай, ногоон байгууламж, харилцан хамгаалалт, үйлчилгээний төвүүд. Хамгийн чухал нь таны хөгжлийн сурч сурах аятатай мэдлэгийг хангасан сургууль, цэцэрлэг, орчин үеийн эмнэлэг, фитнес, усан байсан, спорт залуухи, спорт цогцлбор зайлшгүй байж гэвэн. Стандарт хангасан орон сууцны цогцлбор хороол болно. Байршил Улаанбаатар хотын захиргааны шин цогцлбороос 800 метрийн зайтай хотын төлөвлөгөөнд тусгагдсан шин зам дагуу байрлалтай. Содон стандарт цогцлбор хороолол. Хэрэглэгч та бүхэндээ хоцотсон урамцуудтай бэлэг хүргэж байна. Та үндсэн төлбөр чин дугаар хэмжээ аваад зогсохгүй 5,000 төгрөний бензин талон бэлгийн даваараа урамшуудад орон даяа. Ухаалаг хэрэглээг хүн бүр Skytel.
Сар шинийн баярыг өгцсөн нөөцийн банкны үйлчлэн худалдаа 2014 оны 1-р сарын 15-наас 29-ний хооронд зохион байгуулагдаж байна. Үүнд дүнжин гар худалдааны төв, тэнгэр худалдааны төв, Мишель Экспо, ярмаг худалдааны төв, алтчин бөмбөр, хүч чонхор, 21-р хороолт шинийн зах, долоон бодлын эцэс, хар хөрөнгөсний зах, орхон худалдааны төвүүдээр худалдаалж байна. Баатруу Тэнгэр компани сар шиндээ сайхан шинлээрээ. Монгол улсын нийтийн албан тушаалтан та сахим системд нэвтрж хувийн ашиг сонирхолын мэдүүлэг болон хөрөнгө орлогын мэдүүлгээ шинчилэн мэдүүлж, зөв шатны байгууллагын мэдүүлгийг бүртгэх хянах эрх үүхий албан тушаалтанд 2-р сарын 15-ны дотор цаасан хэлбэрээр бүртгүүлнэ. Мэдүүлгээ шинчилэн гаргах хуулийн хугацаа дуусахад 18 хоног үлдлээ. Таны үнэн зөв мэдүүлсэн мэдүүлэг эргэд олон нийтээс итгэх итгэлийг бий болгон төрийн чинхүү шударга галбан хаагч байх нь нэр төрийн баталгаа болно. Монгол улсын авилгатай тэмц газар. Амдас сар шинийн бэлгийн карт хотол даанд гарлаа. Сар шинийн сайхан шинлэрээ Coca-Cola. Эргээд сүүдэ 5 цаг морил 25 цаг мэдээллийг хөтөлбөр үргэлжлүүлж байна. Би олон улсын чулуун баяр хөзөгч тавхныг 25 хормын турш шаг одоо манайгаар дөрвж байгаа. Зарим нэг үйл явдалтай холбогма. За бидний олж ихний мэдээлэл яг харахгүй орхит орнд эсэр улстай холбогдож байна. Цөөр болох юм бол энэ улсын дайм мөргөлдөөн одоо хүртэл үргэлжилж олон гаруй хүмүүс амьнасаа алдсан хэвээр байна. Тэр дундаа сөргөлдөгч талууд нийслэл Дамаскотыг эзлэж авахын тулд нэлээд ширүүхэн тулдааныг бол өрнүүлж байгаа талаарх мэдээлэл Reuters агентлаг бидэнд явууллаа. Тэр дундаа сүүлийн 2 жилийн хугацаанд сэрийн сүр хүчний босогчд энхүү нийслэл хотоо эзлэж авахын тулд олон талаас нь бол давшиж байна. За хэд тэдийгээр нийслэл хотыг бүслэж авсан хэмээн мэдэгдэж байгаа боловч төдийлөн бас энхүү мэдээлэл баттай байж чадахгүй. Яагаад гэвэл засгийн газрын сэргүүд ч гэсэн за тэдний байрлалд их хүчтэй цохилтыг үзүүлж ухрааж байна гэдэг мэдээлэл өгсөн. За өчигдөр Дамаскотын заал хажаар болоод Аал Асват хэмээх хоёр дүүргийн дэргэд за сөргөлдөгч талуудын тулалдаан ширүүхэн болж олон хүн амнаасаа алдсан талаар тодорхой за мэдээллийг бол өгч байна. За засгийн газар уг нь энэхүү дагуул дүүргүүдийг агаарын цохилтоор буулгаж шиг оролдож байгаа боловч за тэнд энгийн охин олон мянган иргэд байгаа учраас тэдний аюулгүй байдлыг бодолцож хуурай замаар энэхүү дайн байдлын үйл ажиллагааг хийж байгаа гэдэг мэдээлэл өгчөд байна. За уг нь бол олон улсын улаан загалмай хороо мэдгдэж байгаагаар Дамаскотын захын дүүргүүдийн нөхцөл байдал хэдийн хүндэрчсэн. Хэдийгээр сэрийн засгийн газар энэхүү мужуудад за дүүргүүдэд тусламжийн за бараа сэлтийг илгээж байгаа боловч энэ хаанаач бол хүрэхгүй байгаа гэдэг нь хэлсэн. За өдгөө 35 сарын хугацаанд үргэлжилж байгаа сэр улсын энэхүү иргэнийдээ нийтдээ 130 мянган хүн амнаасаа алдсан гэдэг тооцоог нийтийн үндэсний байгууллага гаргаад байгаа боловч энэ бол төдийлөн бас бодит за байдалд бол ацалтдахгүй байгаа. Олон улсын хүний эрх хамгаалах байгууллагын мэдгдэж байгаагаар за 200 мянган орчим хүмүүс амнаасаа алдсан гэдэг иймэрхүү мөн тайлан тооцоог бол гаргаж чад байна. За хамгийн сүүлд хэд мөн Дамаскотын дагуул дүүрэг болох за Ярмук хийгээд за Момаядама хэмээх хоёр дүүрэгт ч гэсэн мөн тулдаан бол өргөдсөн байна. За хамгийн сүүлд Хомс хотод ч гэсэн нөхцөл байдал ихээхэн хурцтаж засгийн газрын сэргүүд бүсэлтэнд орсон. Энэ хотод байгаа хүүхд эмгтээчүүдийг нэн яралтай гаргахгүй бол за тэдний удаа амнаас утганы ерэн дээр байна гэдэг мэдээллийг зөвчтөр мөн сэрийн за ерөнхий сайдын орлогч мөн мэдээлж байлаа. Зугун нь бол Швейцарын Женев болон за Монтрео хотуудад бол инхий яриацэр явагдаж байгаа боловч төдийлөн үр дүнд бол хүрэхгүй байгаа. Тэр дундаа сэрийн сөрөг хүчин асаадын дэглэмийг огцорсон цагтл тэдэнтэй яриацэр хийн хэмээ мэдэгдэж байгаа нь за асуудлыг бол гацаанд бол оруулж хаад байна. Зугун энэхүү уулзалт яриа хэлсээр маань өнгөрсөн 7 хоногт эхлчихэд байгаа боловч сөргөлөгч талуудын зөрүүтэй байр сууриас шалтгаалж за улам бүр одоо хойшлох за улмаар үр дүнгүй бол энэхүү чиг хандлага харагдаж байгаа учраас за олон улсын хамтын нийгэмлэг за Арабын Лигийн улс орнуудын нийгэмд ч гэсэн тодорхой анхаарлаа хандуулах цаг нь бол болсон гэдэг мэдээллийг мөн өгч байсан юм аа. За бидний улсад дараагийн мэдээ гэх юм бол хойд Африк Египет улстай холбогдлоо мэдээлэл байна. За эрэх 4-р сард энэ улсад ерөнхий сонгуул бол явагдана. За энэхүү сонгуул улс төрийн олон нам эвсэл хүчин оролцохоос гадна өнөөгийн төрийнхийг барьж байгаа цэргийн дээд зөвлөлд ч гэсэн орсон гэдэг бол мэдгдсэн. За тэр дундаа Египтийн зэвсэг төвчний дээд зөвлөлөөс командлагч за Фельд Маршал Хурандаа генерал Абдул Фатах Аль-Сисид одоо ихтгэл үзүүлэн ерөнхийлөгчийн сонгуул одоо төвшүүлж байгаа бол аль бишээр бол зарлж чад байна. За 1954 онд төрсөн за 71 онд Каирийн цэргийн академид төгссөн түүнд ийхүү ихтгэл хүлээлгэж байгаа нь за ер нь өнөөгийн Египтийн түр одоо уламжлалтай холбоотой байх магадлалтай. Яагаад гэх юм бол өнгөрсөн 20-р зуунд Египтийн төрөлхөд үйд дамжсан одоо генерал Фельд Маршлууд бол
захирч байсан түүхтэй. За гэвч харамсалтай нь 2011 оны 2 дугаар сард тусалсан 30 жил өдөртсөн хосны Мубаракийг мөн дүлхэн ургаж байсан. За түүний үгдэх юм бол 1984 онд агаарын хүчний фельд маршал цолтой байж байгаад улмаар Египтийн төрийн тэргүүн болж байсан. За тэгвэл үүний дараа Египтийн цэргийн дээд зөвлөлөөс ч гэсэн түүний ийх удаа алтан тушаал төвшүүлж байгаа гэдэг мөн мэдэгдэж, зэрэг 4 дугаар сард болох сонгуул түүнийг одоо илүүтэй дэмшиг одоо уриалсан гэдэг мэдээллийг бол өгч байна. За ерөнхийдөө энэ хүү үйл явдалтай холбогдуулж Египтийн томоохон хотуудад эрх баригчдыг одоо дэмжсэн жигсаал цуглаан бол за илт одоо гарч ирсэн. Өөрөөр хэлэх юм бол энэ удаагийн сонгуул за армийн зүгээс ялалт байгуулах юм бол энэ улс орны доктортой байлгаж чадна гэдэг иймэрхүү мэдээлэлтэйг бол өгч байна. За өнгөрч 2013 оны 7 дугаар сарын ихэр зэн улсын анхны одоо ардсан ерхэж гэгдэж байсан Мухаммед Мурсиг цэргийнхэн одоо хүчээр дүлхэн унаж одоо үр шорон төрсөн хэвээр байгаа юм. За тэгвэл эх 4 дугаар сард болох төрийн тэргүүний сонгуул айрам өөрсдийн алдсан нэр нөлөөг эргүүлж авч үлдэхийн тулд ийх одоо фельд маршлыг сойсон байх удаатай гэдэг ийхүү мэдээллийг бол өгч байгаа. За Абдул Фатах Ал-Сисиг өгдөх юм бол өдгөө 59 настай. За 2012 онд тэргийн тагнуулын алтны дарга байхдаа ийхс ерөнхийлч Мухаммед Мурсигийн зарилгаар зэвсэг төвчний командлагч буюу за батлан амлалт сайдаар томилогдсон явдал нь нүдэн олсон хэрэг байсан гэдэг зүйлийг бол хэлсэн. За юу таач вэсэн нөхцөл байдал яаж ирэхийг мэдэхгүй ч гэсэн түүний за ерөнхийлч болоход дуртай хэсэгч байгаа боловч дургуй хэсэг мөн байгаа гэдэг олон улсын хэвд мэдээллийн агентлууд мөн уламжилж байсан юм а. За бидний очоод дараагийн мэдээх нь мөн хойд Африкийн Түнис улстай холбогдлоо мэдээлэл байна. За одоогоос 3 жил гарангийн өмнө за анх энэхүү улсад Араби аварын нэртэй улсын өөрчлөлт за биелэл олж байла. Тэр дундаа энэ улсын төрийн эрхийг за 20 гаруй жилийн турш одоо халаа сэлгээгүй барьж байсан дарангуулагч гэгдсэн Зин эл Абидин бин Алигийн тэгэлмиг бол төлөв унгаж байсан. Хэдийгээр түүнийг одоо үрл шүүхэд дуудан авчирч чадаагүй байгаа боловч түүнийсийн ард иргэд ирээдүйдөө туйлын хэтгэлтэй байгаа бололтой. Тэр дундаа өчигдөр тэд үндсэн хуйлаа шинээр үлгэдэн авч одоогоор одоо хэрэгжүүлэхэд бэлэн болсон гэдэг мэдээллийг өгч байна. Ард иргэд ч гэсэн шинэ үндсэн хуйлын энэхүү батлсан үйл явдалтай холбогдуулж туйлын баяртай байгаа гэдгийг илэрхийлж, за ер нь энэхүү үндсэн хуйлд заасны дагуу хүн болон өөртөө гом хүлээсэн үүргээ биелүүлж улс орноо хөгжүүлэх болно гэдэг бол хэлж байна. За хамгийн сүүлд Түнис улсын ерөнхийлөгч за Монсеп Марзукич гэсэн мэдэгдэл хийж за ямар ч үйлсээ бид бүхэн Түнис улсыг цаашдын одоо шинэ хөгжлийн замаар явах энэхүү үнц зөрийг бол тавьсан гэдэгт бол итгэлтэй байна гэдэг бол хэлсэн. За мөн үүнээс өмнө ч гэсэн Түнис улс засгийн газараа огцлуулж шинэ ерөнхий сайдаар за мөн одоо өөр одоо хүнийг бол томилсон явдал за тэдний ирээдүйг мөн хэрэгтэй харагдуулж байгаа гэдэг нь мэдээллийг бол өгч байгаа. За тэр дундаа өнөөгийн төрийн эрх барьж байгаа Инхада нам хэрэгэд сүрэг хүчний за Нета түүн сүмийнх намынхан ч гэсэн зэний удаагийн үндсэн хуулийн санал асуудал туйлын идэвхтэй оролцож ард түмнийг гэсэн бол уриалан дуудаж чадсан. За тэдний цаашдын одоо хүчит төвшөлт бол замлаа олох бах. За мөн өнөөдөр нэгдсэн улсын байгууллагын ерөнхий найрамжийн дарга Ноён Бангийн мун ч гэсэн за Индонезийн ард иргэд шинэ үндсэн хуулиа батлах чадсан явдал бол мөн баяр хүргэж байгаа юм байна. За шинэ ерөнхий сайд болох Мэхти Жомагийн хувьд ч гэсэн за энэхүү одоо нөхцөл байдлаа холбогдуулж мөн одоо албан тушаалаа өгөхөр болж байгаа гэдэг нь хэлж байна. Өөрөөр хэлэх юм бол үндсэн хууль баталсантай зэрэгцэж за засгийн газар одоо шинэ тэргүүнийг одоо ойрын хугацаанд зарл болох гэдэг нь хэлж байгаа. За түүний улсын хувьд гэх юм бол за хойд Африк хийгээд ойрхт орнуудын улс орнуудыг хууль салхи мэт нэмэрсэн Араби аварын нэртэй хувьсгалыг бол эхлүүлсэн. Тухайн он жилүүдэд энэ бүс нутгийг олон 10 жил үргэлжилсэн авторатар тэглэн бол за барьж байсан удаатай. За тэгвэл хамгийн ихэнд түүний улсын нийслэлд гарсан энэхүү бослог үмэний үр дүн одоо хүртэл энэхүү одоо томоохон хувьсгал маань ялалт байгуулсан хэвээр байгаа гэдгийг бол мөн тэмдэглэж байсан юм а. За бидний одоо дараач мэдээ гэх юм бол Умард Атлантын цэргийн хөвсөлтөд холбогдлоо мэдээлэл байна. За сүүлийн хэдэн сарын хугацаанд Зүүн Европын Украинд хийгээд Өмнөд Азийн Афганистан зэрэг улс орнууд болж байгаа үйл явдал за НАТО буюу Умард Атлантын цэргийн хөвслийн санааг бол зовоож байгаа бололтой. За өчтөр тус байгуулгын ерөнхий найрамдлын дарга Ноён Андрус Фог Расмуссен за мэдэгдэл хийж энэ хоёр үйл явдал төр өнөөгийн цэргийн бүрэлдэхүүн анхааралтай одоо ажиллаж байгаа гэдэг бол хэллээ. За тэр дундаа энэ 2014 оны сүүлээр Америкийн зэвсэг түчин Афганистаныг орхин гарах гэж байгаа. За гэвч харамсалтай нь одоо хүртэл Кабулын эрх баригчид өөрсдийн аюулгүй байдлаа сахин хамгаалж чадахгүй байгаа явдал нь за эргээд НАТО-гийн санааг бол зовоож байна. Тэр дундаа Талибан болон Аль-Каидагийн халдлага за дайралтууд улам бүр идэвхжиж үүнийг одоо ард иргэдийн дунд илүүтэй их одоо дэмжүүлж байгаа нь эргээд за Афганы цаашд ирээдүг мөрхөх болгож байгаа. За тэр дундаа Афганистаны өнөөгийн өөрийгөө хамгаалах хүчин 350 мянган хүнтэй хэмээн ярьж байгаа боловч тэдний ихэх нь одоо сайтар бэлтгэдэггүй. Тэр дундаа талибанчуудтай ямарваа нэгэн байдлаар хэлхээ холбоотой байдаг явдал нь эргээд за тэднийг одоо аюулгүй байдлыг гарт нөхөд бол учир дутагдaltaа гэдэг бол хэлсэн. За 1996-аас 2001 оны хооронд талибанчууд Афганистанд өөрсдийн одоо шариатын хуулийн дагуу тэглэмээ тогтоож байсан. За улмаар 2011 оны 9-р сарын 11-ний үйл явдлын дараа Америк нэгдсэн улс ийшээ цэрэг илгээж тэдний дэглэмийг бол дүлхэн унагсан. За улмаар өөрсдийн талын хүн буюу
Хамид Карзайг за Афганистаны төрийн тэргүүнээр томилоод байгаа боловч одоо хүртэл тэрээр талибанчуудтай одоо хил хамаа олцож чадаагүйгээр үл барам. За мөн нөгөөдгөр Америк нэгдсэн улсын нэг яралтай Афганыг орхиж чаар аль эсвэл талибанчуудтай инхий хилцээр байгуулагдаг ийм хөр шаарлаг тавьж байгаа нь түүнийг одоо эргээд зориг одоо үүргээс ухарсан хэрэг боллоо гэдэг ийм хөр мэдээлэлтик бол өгч байгаа. За мөн нөгөөдгөр Америк нэгдсэн улс гэсэн Афганистантай аль болох зуралдахгүй хичээж Барак Обамагийн засаглалын 2 дахь жилүүдэд өөртөө цэргийн анги нэгтлэгийг яралтай гаргахаар бол төлөвлөж байгаа нь бол төлөв илт болсон. За мөн нөгөөдгөр НАТОгийн санаа зовоож байгаа нэг зүйл нь зүүн Европын Украинд ус болж байгаа бослог үмэн чигсэн анхаарал татаж байна. Өөрөөр хэлэх юм бол Виктор Янукович-ийг эсэргүүцсэн сөрөгчний жигсаалт цуглаан одоо хүртэл улам гарч олон хүн одоо амь насаа алдаад байгаа явдал нь зөв мөн одоо Украиний дотоодын улс төрийн зөрчлийг улам бүр дэвэргэж улмаар нийгэмд одоо докторгүй байдал үүсгэх нөхөд чиг хандлага руу явж байгаа гэдэг бол хэлж байна. За хамгийн зүйл бидэнд ирж байгаа мэдээлэлэр Украиний сөрөг хүчин нийслэл хотын хэд хэдэн одоо орон нутгийн захиргааны удирдлагуудыг эзлэн аваад байгаа явдал нь эргээд энэ улс одоо төрийн эргэлт болохгүй. Өөрөөр хэлэх юм бол гүр зэрэгтэй уус орнуудад ч гэсэн сүргээр нөлөөлөх гэдэг ийм их айдас мөн байгаа гэдэг мөн зохон тэмдэглэж байсан юм а. За бидний олж байгаа чи мэдээ хэмээн мөн Украин улстай холбогдлоо мэдээлэл байна. За 2 сарын нүрийг үзэж байгаа Украин улсын бослого үмэн одоо хүртэл үргэлжилсэн хэвээр байна. За тэр дундаа энэ хүү эсэргүүцлийн тэмцэл маань сүулдэ хүчирхийллийн энэ хүү шинжээг олж байгаа явдлын за ерөнхийдөө Виктор Янукович-ийн санааг бол зовоож байгаа. За тэгвэл өчигдөр ерөнхийлөгч маань өөрийн өргөөндөө сүрэг хүчний удирдлагуудыг бол дахин хүлээж авч бол уулзлаа. За тэр дундаа Витела Киличко, Арсениюк нарыг Яценюк нарыг одоо мөн хүлээн авч уулзаж үүсэж байгаа нөхцөл байдлын татар санал бодлыг бол хилэлцсэн. За уг нь бол Украиний өнөөгийн эрх баригчид ихээхэн буулт хийж ямар ч байсан ерөнхий сайдын өнөөгийн засгийн газрыг огцруулж шинэ ерөнхий сайдын нэр дээр сүрэг хүчний удирдлагчдын нэг болох Арсений Яценюкийг нэр төвшүүлсэн боловч тэрээр үүнийг хүлээн зөвшөөрөөгүй. За тэгвэл хамгийн сүүлд Виктор Янукович дахин буулт хийж за одоогоос 10 хоногийн өмнө одоо гаргаад байсан чигсаа цуглааныг хориглох хуйлаа ч гэсэн зуртаж байгаа гэдэг бол мөн мэдгдлээ. За гэвч нийслэл Киев хот болон за бусад одоо гудамж салбаа цугласан хүмүүс одоо хүртэл тэмцлээ зогсоох хугацаа бол мэдгдэж байгаа. Тэр дундаа Майданы талбай дээр цугласан олон мянган хүмүүс за сэрэг цагдаагийн алам хагас нартай бол мөргөлдсөн зөвчтөргөл хамгийн эсвэл жагсаагч нар Украиний дотоод хэргийн яам өглөөд эзлэн авсан мөн 10 гаруй одоо орон нутгийн яамд хамгийн газрыг эзлэж аваад байгаа явдал нь Украиний өнөөгийн улсрийн нөхцөл байдлыг улам бүр одоо дордож байгааг харуулж байна. Хамгийн эсвэл Украиний дотоод хэргийн сайд Олёны Лукшач чигсэн мэдгэдэл хэрэв нөхцөл байдал энэ хэвээр үргэлжлэх юм бол тэр дундаа жагсаагч нар дотоод хэргийн яамны байрыг чөлөөлөхгүй бол за бид ойрын хугацаанд цэрэг цагдаагийн хүчээр зонц байдал одоо тогтоох болно гэдэг ийм мэдгэдлийг бол өгч байна. За үүнийг нь яг ерөнхийлөгчийн талаас дэмжээгүй байгаа боломж ч хэрэв энэ хүү нөхцөл байдал маань цааш ийм байдлаар дамжирах юм бол яах аргагүй хүчирхэглэхээс аргагүй болно гэдэг бол хэлж байна. За гэхдээ өнөөгийн Украин сүрэг хүчний тавьж байгаа гол шаардлага гэх юм бол засгийн газар очроод зогсохгүй ерөнхийлөгчид ч гэсэн алам чалаа өгөхстой гэдэг ийм хүү байр суурь хатуу зогсож байгаа нь эргээд Украиний цаашдын одоо улс төрийн хувьд докторгүй байх энэ хүү шиг хандлагыг бий боллоо гэдэг мөн хэлж байсан юм а. За бидний олж байгаа чимээ гэх юм бол Америк нэгдсэн улстай холбогдлоо мэдээлэл байна. За өчигдөр Пакистаны аюулгүй албаны за ажилтнууд за Вашингтонд хүрэлцсэн гэж тусвсан за зарим нэгэн холбогдох удирдлагуудтай бол уулзсан байна. Тэр дундаа төрийн найрамдлын дарга Жон Керри за Пакистаны аюулгүй албаныхыг өөрийн одоо байрандаа хүлээн авч уулзаж зарим нэгэн асуудлаар бол санал бол солилцсон. Тэр дундаа сүүлийн жилүүдэд Вашингтон болоод Исламабадын харилцан хамтын ажиллагаа бол зарим нэгэн тал дээр сэв суух энэ хүү шин тэмдэг бол ажиглагдсан. За учир юу вэ гэх юм бол Пакистанд төвтэй за алан хэд Алькайда болоо Талибан хөдөлгөөний үйл ажиллагаа улам бүр өтөвчөж за засгийн газар бол аюул заналыг бол учруулж байгаа. За хэдийгээр Америк нэгдсэн улсын нисэгчгүй тагнуулын онгоц энэхүү одоо алан хэдтэй байдал цохилт өгч байгаа боловч үүний үр дүнд за олон арван за гэмгүүрүүд мөн одоо амьнасаа алдаж байгаа нь за Пакистан эрх баригчдын уур бүхнэлийг бол хүргэсэн. За үүний хүрээнд ч гэсэн Пакистаны талаас Америк нэгдсэн улстай тогтоосон харилцаа холбоогоо дахин эргэж харах болно. Тэр дундаа Америкийн одоо нийт талыг барьсан энэхүү дураараа айшж байгаа бодлого хязгаарлан барих болно гэдэг иймэрхүү за зүйлсийг бол ярилцаад бол ихэлсэн. Тэгвэл хамгийн сүүл Пакистаны за аюулгүй байдлын гадаад бодлого ихэлсэн томоохон зөвлөх болох Сартаж Азиз Вашингтон хотны хүрэлцэн төрийн найрамдлын дарагтай уулзаж ойрын хугацаанд талуудын хооронд ямар үйл ажиллагаа явуулах талаар саналыг бол солилцож байна. За хэдийгээр талууд олон улсын давтамд бие бинийгээ хилт одоо дайцгансан бодлогыг барьдаггүй ч гэсэн за сүүлийн жилүүдэд Пакистаны талынхан за Америкаас нүүр буруулж байгаа тэр дундаа өөртөө одоо толгоо мэдсэн шийдвэрүүд гаргаж байгаа явдал нь за Обамагийн засаглал бол хаалтдахгүй байгаа. За тэгвэл ямар ч төрийн нэрийн мчийн дараа за болж байгаа үйл явдалтай холбогдож энэ хүн нөхцөл байдлыг бол ойрын хугацаанд хийх тал дээр бол
За ярилцаж байгаа юм байна. Зугуунууд өнгөрч оны 10 дугаар сард цагаан ордонд ерөнхийлөгч Барак Обама Пакистаны ерөнхийлөгч Наваз Шариф нар бол уулзч мөл үүсэж байгаа нөхцөл байдлаар бол байр суурь илэрхийлж байсан. Зүүнээ дараа ч гэсэн энэхүү одоо ойлголцохгүй асуудлыг шийдвэрлэж за ямар ч байсан алан хэд үйл ажиллагааны эсрэг хамтран тэмцэх болгоо мэдэгдэж байсан боловч за мөн одоо сүүлд болж байгаа энэ үйл явдлуудыг харах юм бол за урд нь тохиролцсон зүйлсүүд маань бодит амьдралыг одоо хэрэгжиж чадахгүй байна гэдэг иймэрхүү шүүмжлэг бол газар тээж байгаа. За уг нь бол Пакистаны армийн гол одоо дэмжигчдэд дундаа зэвсэг тэгнэр хангадаг улс бол Америк нэгдсэн улс. Гэвч эргээд Пакистаны эрх баригчид Америк нэгдсэн улстай алан хэд салбар дээр хамтран ажиллахгүй гэдэг иймэрхүү чиг хандлага гаргаж байгаа. За Америкчүүдийг цааш нь гдийлгэж зулмаа тэд биенд одоо хүүтэн хөндий хандах энэхүү одоо эхлэлийг тавьж байж болох магадлал гэдэг мөн сануулж байсан юм а. За бидний ордод дараач мэдээх юм бол мөн л айлшлалтай холбоотой мэдээлэл байна. За өчтөр Испаний ерөнхий сайд Мариано Рахой Ромот тол хүрэлцэн ирлээ. За түүний Италийн ерөнхий сайд Энрико Лето өөрийн бэр хүлэн авч уулзаж за ойрын үд талууд за харилцсан бас хамтарсан одоо үйл ажиллагаа явуулах болно гэдэг бол мэдэгдэж байна. За энэ хоёр улсын үйлдэх юм бол яг харахгүй хүнд асуудалт бол орсон. За тэр дундаа 2008 оноос хойш Европ усын улс орнууд эдийн засгийн хямралд бол ээж дараалал нь бол орсон. За үүнийг одоо даван туулахын тулд за Грек болон Испан, Португал энэхүү одоо бусад улс орнууд гэсэн ихээхэн одоо хүчин чармаалтыг бол гаргасан хэвээр байгаа. За тэгвэл хоёр улсын засгийн газрын тэргууд энэ 2014 оны ихээхэн одоо өөдрөг харж байгаа гэдэг бол илэрхийлж байна. За тэр дундаа Испани зүгээс залуучуудын дунд одоо газар авсан ажилгүй хэмжээ бол эрс багасгах нь. За мөн нөгөө төр Итали улс ч гэсэн засгийн газрын бондыг одоо арилжаалах тал дээр анхаарал хандуулснараа энэ хүү одоо хямралаас гарах тал дээр нэлээд дөрвтө өөрчлөлтийг одоо бий болгож чадах болов уу гэдэг юм хүү найдварыг бол тавьж байна. За үүнээс өмнө ч гэсэн талууд хэд хэдэн одоо уулзч байсан. Гэтэ хоёулаа эдийн засгийн хямралд орчход байгаа учраас нөхцөл байдлыг тийм ч одоо амархан шидэж чадахгүй болов уу гэдэг хэлсэн. Өчтөр хоёр улсын ерөнхий сайдрын бас нэг хэлэлцсэн нэг асуудал маань Зүүн Европ, Украин улс бас болж байгаа үйл явдлын талаар гэсэн өөрсдөө байр суурийг бол илэрхийлсэн. За тэр дундаа Виктор Янукович засаг захиргаа одоо үр сөрөг хүчиндээ хил хамаа олцож чадлагүй 6 хүн амьдсан алдаж 1000 гаруй хүмүүс ямар нэгэн байдлаар гэмтэж хөлтөөд байгаа явдлыг чигсэн. Европ улбаны бас зуучлалын дагуу ярилцлагад одоо шийдвэрлэх болцоотой гэдэг мэдээлэл бол өгч байна. За мөн нөгөөтэйгөр сүүлийн жилүүдэд за Аргентин болон Испани улсуудын хооронд одоо дэгдээд байгаа маргаантай асуудлыг чигсэн энэхүү өрмөн талууд онцон тэмдэглэсэн. За тэр дундаа Панамын цовгийг хэн одоо эзэмшвэ гэдэг асуудал дээр чигсэн Италийн тал Испаниг одоо дэмжих болно гэдэг юм хүм мэдгдлийг гаргаж байгаа. За хоёр улс Европ болоод төдийгүй дэлхийн тахны тулгумцсан асуудал дээр чигсэн. За бие бинийгээ дэмцэн одоо бодлого явуулах болов уу гэдэг юм хүм үн цэрэг бол гаргаж ирж байгаа. За гэтээ хоёр улсын засгийн газрын сайдуд энэхүү ярьж байгаа болоод өнөөдөр бол эдийн засаг нийгмийн байдал бол улам бүр одоо дорцоор байгаа гэдгийг хүнлэнгийн бас экспертүүдийн судалгаа харуулсан хэвээр байгаа юм а. За бидний одоо дараачийн мэдээх нь мөн л айлчлалтай холбогдлоо мэдээлэл байна. За Франц ерөнхийлөгч Франсуа Олон за өөрийн эхнэрээсээ салсан гэдгийг мэдгдсэний дараа за тэр гадаад улс орнуудын айлчлал ганцаар бол эхлүүлсэн байна. За тэр дундаа тэр өчигдөр Туркийн Анкара хотноо хүрэлцэн гэж ерөнхий сайд Режеп Тайп Эрдоган хийгээд ерөнхийлөгч Абдулла Гүл нартай бол уулзсан юм байна. Тэгээ түүний ийхүү ганцаараа ирсний дараа Францын сонин хэвлэлүүдээр за ерөнхийлөгч маань цор ганцаараа явж байгаа нь нэлийн онцлог бол харагдаж байна. Тэрээр одоо эхнэрээсээ шалтсан шалтгааныг бол мөн янз бүрээр бичиж игэлсэн. Өөрөөр хэлэх юм бол түүний нэл хамраг удахгүй түүний хүүхдээ одоо төрүүлэх гэж байгаатай холбогдуулж тэрээр өөр эхнэрээсээ бүх харилцаа холбоогоо таслаж эцсийн үр дүндээ салсан гэдэг нь мэдгдэл бол гарч ирсэн. Энэхүү одоо үгийг өөрөө хэлээгүй боловч ерхлэгчийн одоо алны зүгээс түүнийг тэргуун хатагтай болох Валери Трилли Велерэс одоо салсан болохыг албаас одоо мэдгдэж байгаа. За нөхцөл байдал бол нэлийн хурцсныг бол харуулж байгаа. Түүний эхнэрээ үүдх юм бол ойрын хугацаанд ч гэсэн хүмүүлийн одоо ажиллаар зэтгэх бас одоо мөн ажиллаж байгаа гэдэг мэдээлэл бол өгч байгаа. За гэтээ түүний одоо Элисен ордонд одоо амьддаг гэсэн бүхэл одоо уул мөрийг бол одоо баллуудаж одоо алга болгосон. Түүний хөлтөг байсан пэйж, за Facebook, Twitter хуудсууд нөтлөөр чимээгүй болчихсон. Өөрөөр хэлэх юм бол за Францын төргийн тэргүүн түүнээс нэг мөр салахын тулд ийхүү одоо арга хэмжээг авсан баг магтаа гэдэг бол хэлж байгаа. За тэгвэл өчигдөр Францын ерөнхийлөгч маань за ямар ч байсан Анкарад ажиллах үеэрээ Турк улс Европ болон нэгдүүлэхт бол дуу нэгтээ одоо байгаа гэдэг бол тэр илэрхийллээ. Өөрөөр хэлбэл Францын иргэн бүр за туркчуудыг энэхүү холбоо нэгдүүлэхийн тулд саналаа өгөхдөө бэлэн байна. Бид за энэхүү холбооны бүрэн хэрэгт гишүүн байлгахын тулд Турк улсад одоо өөрийн зүгээс чадах бүхнэр одоо дэмж болно гэдэг юм хүмүүс мэдгдлийг хийж байгаа нь за хоёр талын тэр дундаа Парис Анкарагийн харилцаа хэрхэн одоо шин шатны гарсныг бол харуулж байгаа болоо гэдэг бол хэлж байна. За Турк улсаа үүдх юм бол өөрөө Ази болон Европын яг дунд хэсэгт бол байрладаг. За өрмөц одоо газар зүйн байрлалаас гадна за шашин шүтлэг хийгээд нийгмийн одоо байгууллын
тогтцол нь бас өөр байдаг учраас бид магадгүй Францын дэмжлэг одоо авсан байх магадлалтай гэдэг нь хэлж байна. За Турк улсаа хэлэх юм бол 2005 оноос хойш Европ болон дэлхийд бол удаалаар бас гарч байгаа боловч тодорхой үр дүнд бол хүрэхгүй байгаа. За тэр дундаа Европын холбооны удирдлагууд за Турк ирэх баригчдыг курдүүд эсрэг одоо авч явуулж байгаа бололтой нь холбогдуулж за ер нь тэдний энэхүү холбоонд эсэлхгүй байх асуудлыг удаалаараа хилэлцэж хойшлуулсаар үдийг хүрсэн. За тэгвэл Европ холбооны гол хөдөлгөх шүүч болох за Франц улс ийх одоо Туркийг дэмжиж байгаа нь тэднийг одоо ойрын хугацаанд энэхүү холбооны бүрэн эрхэд одоо гишүүн болоход нөлөөлж болох юм а гэдэг мэдээлэл мөн өгч байсан юм а. За бид нар заач мэдээ их юм бол Латин Америкийн бүс нутгтай холбогдлоо мэдээлэл байна. За 1880 оны цүүлээс ахуулаад Латин Америкийн за Перу болон Чили улсуудын хооронд газар нутгийн маргаан бол дэгдэж эхэлсэн. За тэр дундаа усан хилийн энэхүү маргаантай нөхцөл байдлаас талууд бие биенийг бол харилцан буруутгаж үдийг бол хүрсэн. За энэхүү маргаан сүүлдээ өтвчж олон улсын шүүх буюу ГАГд бол очисон. За тэгвэл хамгийн сүүл ГАГийн шүүх энэхүү асуудлыг уцтал хилэлцсэний үр дүнд энэхүү усан хилийг дахин одоо шинээр тогтоох болно гэдэг иймэрхүү шийдвэрийг бол гаргацгаад байна. За гэтээ энэхүү шийдвэрийг Перу улсын зүгээс ихээхэн эсэргүүцэж байгаа гэдэг нь өчтөр илэрхийллээ. Тэр дундаа ерөнхийлөгчийн ордны гадаа хэцүү хүмүүс цуглаж, за ГАГийн шүүхийн шийдвэрийг эс одоо эсэргүүцэж байгаа гэдэг илэрхийж бид өөрсдийн газар нутгаа эзэн байх ёстой гэдэг иймэрхүү за байр суурийг бол илэрхийлэхийг бол оролдож байна. За Перу болон Чили улсуудын хооронд энэхүү газар нутгийн маргаантай асуудлыг өмнө одоо шийдэх гэж хэд удаа томоохон гэр хэлсээр явуулж байсан боловч өрөвтэй үр дүнд бол хүрээгүй. Тэр дундаа 38,000 квадрат километр одоо энэхүү усан хилийн асуудлаас болж талууд бие бинийгээ удаа дараа буруутгаж хил дээр одоо мөргөлдөөн гарах шахаж байсан. За тэр дундаа загасны одоо аж ахуйн энэхүү үйлдэлээс болж талууд одоо бие бинийг одоо хөөж туусан энэхүү үйлдэлүүд бол гарч байсан. За тэгвэл өчигдөр Перу улсын ерөнхийлөгч Олонто Омала за мэдэгдэл хийж за ямар ч байсан бид одоо ГАГийн шүүх шийдвэрийг бол сонсон. За гэхдээ бид өнөө одоо хүлээж авах гэсэн үг бол ерөөсөө бол бишээ. Манай ард иргэдийн дийлэнх нь за энэхүү одоо асуудлыг за үнэн зөв шийдэх зэрэг юм бол үзэж байгаа. За бид Чили улстай зүгээр нэг маргалтыг бол хүсэхгүй байна. Тэр дундаа 70 хилийн одоо энэхүү маргаана шийдвэрлэлийн тулд бид одоо чадах бүхнээ хийх болно гэдэг зүйлсийг бол хэлж байгаа. За уг нь бол хоёр улсын хоорондын худалдаа хэрэгэл сүүлийн жилүүдэд нэмэгдэж за 3 тэрбум долларт бол хүрчгээд байгаа. За 1880 оноос хойш үргэлжилж байгаа Аз номхон далайн энэхүү дайнаас болж усан маргаантай асуудал бол үүсчихэд байсан. За тэгвэл ямар ч байсан олон улсын шүүгч Петр Томка энэхүү усан хилийг одоо дахин одоо шинээр бий болох гэж байгаа нь за чийлчүүдэд таалагдаж болох боловч гэрүүчүүд огтхонч одоо таалагдахгүй болох нь за энэхүү үйл явдал бол гэрчлэгдэж байна. За ойр хугацаанд гэсэн талууд энэхүү одоо асуудал бол гэрээ хэлцээрийг хийх болов. Тэр дундаа чийл улсын шинээр сонгогдсон эрхлэгч чаддагтай Мишел Бачалет за Перу улсын төрийн тэргүүн Олонто Омалат энэхүү асуудлаар ярилцаж тодорхой одоо зөвшөлт хүрэх болов гэдэг энэхүү найдварыг мөн өгч байсан юм а. За бидний олж таачаа мэдээх юм бол Латин Америкийн Куб улстай холбогдлоо мэдээлэл байна. За өчтөр Латин Америк буюу за энэ Карибын тэнгисийн улс орнууд энэнд нэгтгдэг Салакийн дээд хэмжээний уулзалтаа Гавана хотноо бол нээлттэй хийж байгаа юм байна. Энэ удаагийн уулзалт нь бүс нутгийн удирдлагуудаас гадна за нэгдсэн үндэсний байгууллагын тэргүүн ноён Бангийн мун гэсэн өөр юм бээр байлцаж байгаа. За энэхүү арга хэмжээнд ийг одоо ач холбогдол өгч байгаа тод томруу илэрхийл болоо гэдэг юм хөө мэдээллийг бол өгч байна. За тэр дундаа Латин Америк болон за Карибын тэнгисийн улс орнуудын за хамтын нийгэмлэг буюу Силакийн энэхүү уулзалт маань за хоёр дахь удаага бол зохион байгуулж байгаа гэдэг бол талууд бол онцлон тэмдэглэж байна. За энэхүү хуралдаанд за олон улсын хамтын нийгэмлэгийн тэргүүнээс гадна за Бразилийн ерөнхийлөгч Дилмар Русеф, Венесуэлийн төрийн тэргүүн Николас Мадура зэрэг одоо томоохон лидерүүд бол хүрэлцэн ирсэн. За мөн нөгөөтэйгүр Боливийн улсын ерөнхийлөгч Николас Мадура ч гэсэн энэхүү уулзалт нь одоо хүрэлцэн ирэхээр одоо болж байгаа гэдэг мэдээлэл өгч байна. За Парагвай улсын төрийн тэргүүн Хорация Картас, Коста Рика улсын ерөнхийлөгч Лоро Чинчила гэдэг ч юм уу. За ер нь бүс нутгийн байж болох бүхэл одоо лидерүүд энэхүү уулзалтанд оролцож байгаа гэдэг нь хэлж байна. За энэхүү одоо уулзалтын хамгийн анхны одоо арга хэмжээ нь 2011 оны 12 дугаар сард Каракас хотод бол болж байсан. За өдгөө Силак маань 33 одоо бүс нутгийн улс орнуудаар энэнд бол нэгтгдэг. За тэр дундаа улс төр эдийн засгийн бодлого хомдог энэхүү байгууллагын цаашдын арга хэмжээг өндөр түвшинд хүрэхийн тулд лидерүүдийн уулзалтыг ойрхон одоо хийж байх энэхүү санал санаачлал бол гаргасан гэдэг бол хэлж байна. За мөн нөгөө төр Куб улсын төрийн тэргүүн Раул Кастро ч гэсэн их орон нь болж энэхүү уулзалтыг зөв дүнтэй болохын тулд сайтар одоо зохион байгуулж байгаа гэдэг бол хэлсэн. Тэр дундаа Силакийн за гишүүн улс орнуудын доторх та дөрвөн улсын гадаад хэргийн сайднаас ч гэсэн хоорондоо мөн одоо тусгаалсан одоо яриа хэлцээг одоо явуулж байгаа нь энэхүү одоо байгууллагын цааштай одоо хөгжөлт бол нэлээд ирээдүйд хэмээн одоо үзэж болох нь гэдэг мэдээллийг мөн өгч байсан юм а. За бид нар цааш мэдээх мөн Латин Америкийн Гондурас улстай холбогдлоо мэдээлэл байна. Тэгэхээр энэ улсын шинэ ерөнхийлөгчийг одоо тангараг өрх ёслын үйл ажиллагаа бол боллоо. За тэр дундаа Хуан Орландо Хернандес гэдэг нэгэн одоо эрхэмийг за Гондурас улсын ард иргэд за дуу нэгтгийг төрийн тэргүүнээр одоо сонгож байгаа гэдэг нь илэрхийлж чадлаа. За өнгөрч оны сүүлээр Гондурас улс төрийн тэргүүний сонгуульд явагдаж за ямар ч хэлсэн Хуан Орландо Хернандес одоо ялалт байгаас нь тодорхой болсон. За тэгвэл өчтөр нийслэл Тегус Галипа хотын за үндэсний
цэнгэлдэг хүрээлэн за түүний тангараг ус ёслын үйл ажиллагаа бол боллоо. Өөрөөр хэлэх юм бол түүнийг одоо нэр төвшүүлсэн консерватив үзэл бүзэл бүхий үндэсний намынхын за бүгд байлцаж шинэ ерхийлэгчд одоо амжилттайг бол хүсэж байна. За өдгөө 45 настай Фернандес зүйд гэх юм бол за өнгөрөх оны 12 сарын за болсон төрийн тэргүүний сонгуул за нийтдээ 36.9% одоо цандар бол ялт бол байгуулсан. За түүний одоо гол өрсөлдөгч болох Хисамара Кастро мөн одоо 28.8% цандар бол ялагдлыг бол хүлээчээд байгаа юм. За тэгвэл ямар ч байсан Фернандес үүдх юм бол өнөөгийн ерхийлэгч байсан. За Профирио за Лобогоос түүний одоо суудлыг одоо ямар ч байсан авч улс орно шинэ одоо замдаар авчих болно гэдэг бол илэрхийлж байна. За Гондрос улсын үүдх юм бол хуучин Испани колон байсан. За одоо үр Төв Америкта эдийн засгийн үзүүлэлтэр бол тэм дэжээ бол байдаггүй. За гэвч удаа дараа гарч байгаа үндэстний хоорондын мөргөлдөөн хийгээд хар темпны 8-аас сууж Гондрос улсын хөгжил төвшөл хоош бол чангаагддаг. За тэгвэл Мексик улстай одоо харилцаан дээрээ тулгуурлаж Эрнандесийн засаг захиргаа улс орны хөгжүүлэлт талаар томоохон одоо анхаарал ханд одоо ажиллах болно гэдэг бол тэр илэрхийлж байсан. За Гондросын ард иргэдийн дийлэнх нь биш юмаа гэхэд 3.1 нь одоо түн саналаа өчгсөн байгаа учраас тэр одоо өөрийн альбан гүргийн нэр төртөө биелүүлэх болов уу гэдэг юм хөө найтур бас тэдэнд нь үлдэж байгаа юм аа. За бидний очоо амгийн сүүлийн мэдээг бол Герман улстай холбогдлоо мэдээлэл байна. За ойрын өдрөд дэлхийн 2 дугаар дайны үед амь насаа алдсан еврейчүүд буюу за Холокостын өдрийг бол дурсан тэмдэглэж байна. За энэхүү өдрийг Израиль, за Польш, за мөн дэлхийн 2 дугаар дайны үеэр Германы одоо хорих лагерууд одоо байршиж байсан бүхэл улс орнууд бол тэмдэглэж байна. За хамгийн сүүлд гэхэд за Польш улсад байдаг одоо Аушвицын одоо хорих лагерт дахин одоо нээсэн гэдэг мэдээлэл бол өгч байсан. За мөн нөгөө төр Германы за Бундстаг буюу за парламент дээр хүртэл мөн одоо энэхүү үйл явдлыг одоо дахин дурссан за үйл ажиллагаа боллоо. За тэр дундаа өчтөрийн арга хэмжээнд Германы ерөнхийлөгч Йохам Гаук хийгээд холбооны канцлер Ангела Меркель нар өөрийн биеэр байлцаж за ямар ч үйлсэн энэхүү Холокост болон за мөн одоо Ленинградын бүсэлтийн үеэр одоо амьд үлдсэн зарим нэг хүмүүсийг байлцуулан 1 минут одоо дуугаар орж хүндэтгэл үзүүлсэн үйл явдал боллоо. Тэр дундаа 1942 он Ленинградын бүсэлтийн үед одоо байж одоо хүртэл амьд байж чадсан алдарт зохиолч болох Даниил Александрович за Гранын өөрийн биеэр одоо хүрэлцэн гэж за Бундстагт одоо үгэлсэн юм. За тэрээр хэлэхдээ за ямар ч үйлсэн энэ хүү дайны хүнд цаг мөчүүдэд хүн төрөлхтөн бол ийм одоо хар одоо түүхийг одоо бичиж байсан гэдэг бол огтонч одоо мартаж бол болохгүй. Хэдийгээр өнөөдөр их тайван тогтож хөжид төвшил байгаа боловч энэ бидэнд томоохон одоо сургамж болгож үлдсэн гэдэг нь тэр бол сайтар бол сануулж байла. Тэр дундаа 1944 оны 1-р сарын 27-ны өдөр за Аушвицын одоо хорих лагерыг за Германы одоо Вермахтын армиас одоо чөлөөлж байсан. За мөн нөгөө төр Ленинград буюу өнөөгийн Санкт Петербург хотын одоо бүсэлтийн үед ч гэсэн зөвлөлтийн ард юм одоо хэрхэн ядуу тасчиг амьдрч байсан бэ? Хэрхэн одоо зовлон туулж үзүүлсэн болохыг за энэ хүү Гранин гэдэг хүн бол өөрийн биеэр бол мөн за хэдэн минут одоо хэлсэн үгэнд бол онсон тэмдэглэж байсан. За түүний үг хэлж байхад бүндтэйг одоо зарим хүмүүс бол нөлөөс унгаж байсан. Тэр дундаа Гранин гэдэг энэ хүн маань нийтдээ 900 гаруй өдрийн турш Ленинградын бүсэлтэнд байж за амьд бол гарч чадсан. За ер нь энэ хүү бүсэлтэнд байсан хүмүүс жил ирэх тусан бол одоо цөөсөр онол яг харахгүй үний юм. За тэгвэл энэ хүү одоо амьдараа түүхүү болж байгаа хүмүүсийн дуртаглыг нь сонсож дэлхийн одоо энэ хүн төрлийн түүхэнд дахин ийм хардан гаргуулахгүй байх талаар бид одоо анхаарал хандуулах ёстой. Цаг дээр сайхан болсон байгаа ч гэсэн за зарим нэгэн одоо энэ таг одоо ийм хөвөл явдал одоо хүртэл болдог гэдэг нь хэлж байдаг юм. За Аушвицын хорих лагерь гэдэг нь 1945 оны 1-р сарын 27-нд за зөвлөлтийн улаан айрам за Герман одоо нацистуудыг энэхүү лагерт нь одоо бут зохиж улмаар чөлөөлж өссөн удаатай. За гэж харамсалтай Аушвицын хорих лагерт байсан хүмүүсийн ихэнх нь одоо амьсаа алж хор тэнд одоо хордож за эрүүл үлдсэн хүмүүс нэг олон жил амьдраагүй нас барж байсан удаатай. За тэгвэл энэ хүү Аушвиц болоод Ленинградын бүсэлтийг одоо хүртэл хүн төрөлхтөн. За тэр дундаа Германы ард иргэд мартаагүй болох нь өчтөр болсон үйл явдлаар давхар өршлөгдөж байсан юм аа. За энэ хүрээд 19 цагийн той мэдээлэл өдөр өндөрлөж байна. Маргаашын цаг мөчтөөр гээд дуулзъя. Би олоолсон юм жолон байл. Үзэгч таахан сайхан амраарай. Тавч чулуу баяртай баярлаа. 25 цаг мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэндээ орчуулагч редактор Мөнх Цулын бэлтгэснээр спортын мэдээллийг үргэлжлүүлэн үзүүлэх болно. Сар шинийн сайхан шинэлэрэ Coca-Cola. Амдас. Сар шинийн бэлгийн карт бодлоо даанд гарлаа. Сар шинэ сайхан шинэлэрэ Coca-Cola.
Сар шинийн баярыг өгцсөн нөөцийн банкны үйлчлэн худалдаа 2014 оны 1-р сарын 15-наас 29-ний хооронд зохион байгуулагдаж байна. Үүнд дүнж болж байна. Шил Экспо, Танзыг тавилга, G-Group Павильон, Сар шинийн хямдрал 10%. Инде хаус төшөгний төлөвлөсөн дэлгүүр. Эрдэнэт хэвс цагаан сарын өргөтгсөн худалдаа